За сайн байцгаана уу та бүхэндээ бид хэм бих бидний подкаст үзэж байгаа өдрийн төргий. Өнөөдрийн сэдв Монголчуудын эртний түүх ба гарал үүслийн талаар ярилцсан. Бидний зочноор Монгол Улсын их сургуулийн багш түүхийн ухааны доктор Би Батсурам багш маань оролцож байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Эхний асуулт маань аливаа үндэстний гарал үүслийг тодорхойлохын тулд ямар судалгааны арга байдаг вэ? За тэгээд аливаа үндэстнийг энэ бидний гарал үүсэл ер нь хэдийн үсэгтэй гэж үздэг вэ? За ер нь одоо дэлхий дээр оршиж байгаа өнөөдөр бодит оршиж байгаа үндэст ухсаатан болгон өөрсдийнхөө бид хаанаас гаралтай ямар хүсэ гаралтай вэ гэдэг асуудал их сонирхож ирсэн. За мэдээж түүхэн шинжилгээ хаан бол их төлхөө оролцоотой байдаг боловч яг хүсэ гаруулын тал дээр тусгаалan судалдаг ухааныг бол ерөнхийдөө хүсэ гаруул гэж манайхан нэрлэдэг байгаа. Энэ мань одоо яг өнөөдөр Монгол Улсад баримтлж байгаа хэлний тийм ээ төлөвчүүдэд яг хүсэ гаруул гэдэг утгаараа бол хэрэглэдэг. Тийм нэр томыг хэрэглэдэг. Ухсаа гарал, ухсаа хамаатал, ухсаатны хамаатал, ухсаатны хэлний хамаарл гэх мэт бас олон янзын нэр томыг хэрэглэн л дээ. За, ер нь бол яг цөөр этногенез талаас нь бол асуудал их төлхөө авч үздэг. Дотоод их олон бас салбар ухаануудыг багтааж яж тухайн асуудлыг одоо бидний өнөөдрийн сөхөж ирж байгаа энэ асуудлыг эрдэмтэд судалт юм аа. Бас нэг хоёрхан шинжилгээ хааны үүднээс судлаад одоо тийм хүсэ гаруултаа, ийм хүсэ гаруултаа гэж тодорхойлдог тэр одоо судалгааны нөхцөлөд бол нэлээд үеийн өнгөрөөсөн, хуучирсан талтай болчиход байна л да. За, юу юуны төрөнд бол мэдээж түүх сурвалжаас бичгийн баримтыг бол хайдаг. За, бидний өвгдөцх юм бэ? Хаанаас гарсан? Хэзээ анх түүхэнд тэмдэглэгдсэн? Ямар ухсаатны одоо нэр томьёогоор өөрийн болоод хүний түүхэнд тэмдэглэгдсэн гэдэг асуудлыг энэ дөрвөнд бол ерөнхийдөө нягтлж, төвөрлөж, тэр баримтуудаа цуглуулж ингэж нэг судалдаг зүйл ээ. За, хоёр дахь нэг уламжлалтаар байна. Хэлний асуудал. Өнөөдөр бид хүн өөрсдөө Монгол ухсаатан гэдгийг хамгийн дөрөвд тодорхойлж байгаа нь болохоор хэлний талаар тийм ээ. Тэгэхдээ бас их сонирхолтой хэлний талаар өөр одоо хэлний ай бүлийн хэлээр ярьдаг болсон хэрнээ би өөрийгөө тийм ухсаатан гэж одоо тэр дотроо бодож байгаа. Тэр тлийг нь бас орхигдуулж болтго. Тэгтэл ер нь хэлний талын амарлыг бол хамгийн дөрөвд авч үздэг. Энэ бол их уламжлалт хүчтэй судалгааны чиглэл байгаа. Ер нь бол хүн төрөлхтөн орчин цагийн шинж тухайд дэвшин орсноос хойш бол энэ талыг бол нэлийн төлөв авч ирсэн баг. За, археолог энэ бол үндсэн судалгааны бас чиглэлүүдийн нэг нь. За, яагаад тэгж ингэв гэхээр тухайн тодорхой ухсаатан болгон өөрийн гэсэн оршуулгын зан үйлтэй өөрийн гэсэн ухсаатны онцлогийг харгалцсан тийм эдгэлгийн зүйлийг хэрглэж ирж ирсэн. Нэгэсэнд манай орчин цагийн хэлгээр бол бич сэлгэж ирдэг таа, тийм ээ. За, энэ талын буюу эдгэлгийн зүйлийн тал дээр археолог бол хамаагүй төлхөө өргөцдөг гэдэг. За, одоо дээл хувцас тийм үү бид нартэй холбоотой бүх зүйл хэдийн үеийн бош мөнхнөөс яаж гарч ирж байна, ямар хувирал, хувьсал, хөгжил эсвэл тийм салаалсан байдлыг харуулж чадчихна гэдгийг бол археологоос өөр бол шинжилгээ нотолж чадахгүй. Энэ нь бол гарцаагүй.
За дараа нь археологийн шинжилгээ ухааны археологийн судалгаагаар, малтлах судалгаагаар гарч ирсэн баримт их хэрэглэх түүнийг палеоантрополог эртний хүн судлалын талаас бас судалнаа. Нэгэсэндээ хүний өндөр нам, одоо мөчний урт богн тийм ээ. Шүдний бас нэг наан цаана бас хөөрхөн жижиг гонцлогуд юу байна уу? Гавлын яс ямар хуухан байна уу? Ухрахаа юу байна уу өндөр гэдэг. Бас их нарийн байдаг юм байна лээ. За энэ болохоор физик антрополог буюу палеоантрополог талаас нэгэн төлхөө ингээд харгалзаж үзээд явчтай. Энэ бол ерөнхийдөө дундч төрхөйг гаргаж ирнэ. Жишээлбэл Монгол хөнгөн гэхэд ч одоо илэрхий Европ төрхтэй хүм, Европч хүмүүсийн хүм бол байх нь ховор шүү дээ бас. Нилийн хөрт. Гэхдээ бул шунхнаас бол гараад ирдэг. За энэ юу болов гэвэл нөгөө судлаачд маань антропологийн талаас харж үзэнгүүтэй болцоотой тухайн их хэрэглэгдэхүүн дотор тэр өөр шинжилх ухааны үүднээс тийм судалгаа их боломжтой бас одоо материал юм уу тийм зүйл гараад ирэх юм бол жишээлбэл одоо палеогенетик талаас. За одоо C2 үү, M үү, O юу гэдэг нэг хавлагруп талаас ингээд R нэг үү энтэргээд ингээд яваад тэгэл. Ингээд тал талаас нь харж үзчихэж ер нь аливаа өнгөстөн хусаатны асуудлыг бол тодорхойлон тэгээд Монгол улсын нутаг дэвсгэр дээр оршин тогтнож ирсэн. Одоо ч оршин тогтнож байгаа бидний хөвгдөц чухам хэдийгээс нааш одоо энэ нутаг дэвсгэртэй ингээд баттай оршин тогтноод Монгол эсвэл Монгол төстэй хэлээр ярилцж ирсэн асуудлыг бол эрдэмтэд бол их олон талаас нь судалж байгаа. 20-р оны 20-р зууны 20-р оноос хойш энэ талын судалгаа бол бас нэлээд гүнзгийрсэн. Одоо гурван голын экспедицгч бидний нэрлдэг байсан. Тэр экспедиц бол эхлээд үндэсний экспедиц байсан. Тэр экспедицийг анхлан одоо бодож сэтгэж тэрийг удирдах явуулж исэн улсууд бол монголчуудын тэр ухсаатны талаас нь харж үзээд ингээд явдсан. За ухсаатны талаас бас харж үзэх хэрэгтэй болно. Цэвэр ухсаатны талаас гэхээр орчин цагийн монголчуудын дунд байгаа ухсаатны онцлог шинж эртний түүх сурвалж нөгөө археологийн олдор баримтууд дундаас чинь илэрч ийн үү гэдэг бас хайц судалдаг. Ингээлэр яах нь вэ? Дор хаяж 4-5 шинжилх ухааны уулзвар дээр нэлийн тийм тогтвортой баримттай материал дээр баад суур сан өмөргө бүрдүүлж ийж энэ асуудлыг бол хэд төлгөө авч үздэг. За хэлний талаас ихэд одоо хэлний баримт анхны дурсгал юу вэ? Дөнгөж саяхны хүртэл монголчууд бол 1220-д оны Чингисийн чулууны үеч тийм ээ. Тэрийг бол анхны хэлний дурсгал баримт гэж үздэг байсан. Сүүл үеийн баримт судалгаагаар одоо шинэ олцсон материал. Уг нь бол археологийн талаас Монголын эрдэмтэд айл 20-р зууны 70-ад онд судалж гаргаж ирсэн тэр их хэрэглэх түүнийг дахин шинжилж үзээд хэл шинжилгээний талаас нь харж үзээд тэгээд энэ бол Монгол хэлээр бичигдсэн анхны дурсгалуудын нэг нь байна гэдгийг зөвхөн Монголын эрдэмтэд биш гадны эрдэмтэд бол тодорхойлж байна. Одоо 4-5 эрдэмтэн байдгийг яг энэ чиглэлээр нарийн судалгаа хийдэг. Тэрэн дотроос бол Вова Александр бол нэлээд төлхөө бусдаас илүү авч үзсэн. Тухайн хэлийг бол тэр хэл гэдэг нь өөрөө нэг юм даа. Одоо бидний ярьж хэлж байгааг тэмдэглэж авч байгаа. Одоо юу штэ тэмдэглэн штэ. Тэгээ одоо өнөөдөр бидний ярьж хэлээд байгаа үндэсний бичиг үе хуучин монгол өчгөөс өөр бичгэр. Тэгтээ яа харахгүй монгол хэлийг тэмдэглэсэн дурсгал гараад ирчих واخгүй. За тэрийг бол эрдэмтэд сүүлийн үед монгол брахны бичиг гэж их тийм нэрлэж энэ талын судалгаа бол их төлхөө өрхлөх болсон. Хамгийн зүйд нэг хэдэн жилийн өмнө хурц гээд Өвөр Монголын эрдэмтэн Дитер Майерийн шавь гэж тэр номыг уншхалаар бол тэгж бичигдсэн мэт юм лээ. Тэр хүний судалгаагаар жужааны үе толбогдох хэлний дурсгал буюу яг холбогдох цаг нь бол 580-ад оны үе л дээ. 580-ад онд бүтээгдсэн тийм дурсгалыг бол одоо уншаад судалгааны эргэлтэнд оруулаа. Тэгээд тэрнийхэн үндсэн дээр Вова Александр бол ийм дүгнэлт хийсэн байгаа. Одоо Зүүн Аз
буюу бидний ороод байгаа тийм ээ үүний орчин цагийн ойлголтоор Солонгос Хятад тэгээ Монгол улс энэ аюун бүс нутагт бүс нутгийн хилний дурсгалууд дотор Монгол хилний дурсгал бол их эртних болж хөрсөн. Төрөг хилний дурсглаас өмнө байна. Солонгос хилний дурсглаас өмнө байна гэдэг нь бол нотоо гаргацсан. Энэ бол их хэвтер том чухал одоо урагш шахсан үйл явдал болж хөрч байгаа. Тэгсэн дээр үндсэндээ 600 жилээр урагшлуулчихсан шүү дээ. Тэрнээс хуучин цагт бол Лаушлиг итгээд Унгар эрдэмтний судлаан дээр голцсон үндслээд 800 зуун гэхэд бол ингээд хэл ингээс алдсан байна энэ гэдэг нэг тийм тустай бол онл. Онлыг бол эрдэмтэд хөлимжшөрчсэн боловч тэр судалгаа давсан судалгааны хараад судалгааг бол ингээ урагш хөвлчихэж байгаа. Хэлний талаас бол ингэж харна. А антропологийн талаас бол харахаар одоо монголчуудын үсний онцлог байдал, хүний өмснөөс гарсан үсний онцлог байдалтай харьцуулсан судалгаа. Энэ бол 20-р зууны 80-аад онд. За бүр тэрнээс ч өмнө хийгдсэн. Нэг юм судалгааг бол хийгээд монгол хүнхтэй илүү төстэй ойр байна гэдгийг бол тухайн үеийн 20-р зууны одоо социалист лагерын орнуудын эрдэмтэд манай эрдэмтэд ингэж бас нэлээд баримттай нотлогоотой гаргаж ирсэн байна. За булшны оршуулга зан үйл зүг чиг хүний оршуулж байгаа нас орсон хүний оршуулж байгаа нөхцөл байдал тийм ээ. Оршуулгын дотоод одоо зохион байгуулалт гэж манай археологийн эрдэмтэд их ярддаг. Тэр зохион байгуулалтын үүднээс ингээ хараад үзэхлээр хүнүүгийн оршуулга а дунд зууны монголчуудахтай улмаар дунд зууны монголчуудын хар дамжаад орчин цагийн монголчуудахтай их төстэй байна, ойрлцоо байна. Нэг хактер тэр хол зүрсэн зүйл бол алга гэж байна. Ингээд хэлээд байгаа. За үүнийг болохоор гээс хотрогч бол бас энэ бушны оршуулгын зан үйлдвэр тэр хүсэ гаруулын асуудлыг нэлийн нарийн ажилсан мэт. 1980 он төвлөгцсөн монголчуудын эртний үгээ зохиол байгаа. Монголын эртний түүхийн судалгааны одоо 20-р зууны үеийн 382 хэргийн нэг зохиол. Сямби 1971 онд төтсөн. 1980 онд төтсөн монголчуудын эртний үг. Тэгээ 1992 онд төтсөн монгол нэрийн улс гэсэн 3 зохиол өгсөн. Том нэр өндөр эрдэмтэн. Тэр эрдэмтэн бол судлаад 4-500 жилийн дотор оршуулгын зам бол айхтар сүрхий өөрчлөгдөхгүй. Аа хүнүүгийн болоод түүнийг залган одоо гарч ирсэн залгамжилсан хусаатнуудын оршуулгын зан үйл дөрвөт ихтэй ойрхоос илүү монголчуудынх илүү ойр байна гэдгийг бичгийн сурвалжтай харьцуулаад нөгөө оршуулгын зан үйлийг нь бас ингэж баримттай гэж хэлж байгаа. Баримтгүйгээр бол бид нар бол тэрний удам энэний удам манай өвгдөөс бол одоо скип бэсийн чи интер гэх юм уу ингэж бас баримт тавиг өгөх бол шинжилгээнд бол харшилтай. Баримт нотлогоог өгчөөс бас тийм ээ скипчүүд гэдэг маань юм бэлээ хүмүүтэй юутай юугаараа холбоотой яач холбогдох энэ төргээр их юм болооч төсөр юм болоо явж штэ энэ хөсөгөр оглын талаас бол ерөнхийдөө ингэж л харна. Энэ бол өнөөгийн нэг нөхцөл байдал онцлог гэж ойлгож байна. Төр гэж юм бэ? Эзэнт гүрэн гэж юм бэ? Одоо бидний үг дээрсээ хизээ төртэй болов хизээ эзэнт гүрэнтэй болов энэ яг тогтсон зүйл байдгүй. Хүннүүчүүд одоо бидний өвөг дээдсэн мөн үү? За монгол хүн бол ер нь хүнүүг бол өөртөө өвөг дээдс биш гэж хэлсэн хүн бол их таг ван тийш үү. Ягаад гэвэл итгэдэг тийм нэг дотоод юм байна. Монгол хүмүүст. А гэтэл яг тэр бидний багтаж явжсэн бидний өвөг дээдс багтаж явжсэн хүнүүг өрн хүнүү ус гэдэг мань өөрөө их том импери гэсэн эзэн тулс эзэнт гүрэн. Тэгэхээр яах нь аливаа эзэнт гүрэн одоо эзэнт улсын хамгийн том үндсэн шинж бол газар нутаг том байх хэвээр. Олон овог аймгийн хүн амыг багтаасан байх хэвээр. Тэдний дунд янз бүрийн хилээр ярилцж сонсууд байдаг. За энэ талаасаа хараад үзэх юм бол хүмүүс гүрний харьяанд багтаж явж исэн одоо овог аймгуудын үр сад гэж өөрсдөө тооцдог аливаа бусад одоо хилний бусад усаа гаралтай үндэстэй хусаатнууд бол өөрсдөө хүмүүгийн хойч мооч гэж хэлэхэд бол одоо нэг хактер тийм буруу гэдэг хулс шаардлага байхгүй юм шүү. Гэхдээ манай эрдэмтэд нэг юм арга зүй баримтлалтдаг юм. Үндсэндээ энэ арга зүй бол одоо 20-р зууны их үеийн
манай Монголын бас нэртэй түүхчдийн нэг. Ананди амар гэдэг тийм. Манай Монгол улс ерөнхийдөө байсан. Тэгээ хэлмэгдсэн 41 онд одоо буудуулц насварсан тийм ээ. Тэр эрдэмтний тэр том хүний зохиосон Монголын товч төх гэдэг цохол дотор хүний гүрний байгуулсан чухам тэр гол төр улсыг нь байгуулж удирдах залж явжсэн тэр хусаатны үр сад хинбэ гэдгийг нэг төрөнд олох хэвээр. Гэсэн арга зүй бол анх нь бол үндсэндээ гаргаж тавьсан. Түүнийг нь бол одоо манай дараа дараа үеийн Монголын эрдэмтд бол энэ арга зүй их баримтлагдав. Энэ арга зүй талаас харах юм бол хүнүүгийн үр сад явын явсаар одоогийн монголчууд бид болсон гэдэг энэ ерөнхий тэр гинжин ихтэй онлын талын судалгааг бол манай эрдэмтд үндсэндээ баримтлал судалдаг. Аа барууны эрдэмтд Оросын судлаачд бол ерөөс үүсээс юм. Тэд нар бол ерөөсө хүнийг төрөлгөө үзчихдэг. За энэ онлыг анх хэн гаргасан яасан юм гэж жоохон ургэлжлуулж ярих юм бол энэ онлыг бол үндсэндээ одоо 19-р зууны 20-р оны дорн дахин судлаач эрдэмтд хилний талын судлаачд бол энэ онлыг гаргаад тавьчихсан. Ямар ч баталгаа нотлоогүй. Хүн бол төрөг гэж хэлсэн байхгүй юу? А гэтэл сүүлийн үеийн судалгаанууд ингээ хараад тахлаар энийг бол баталж чарах юм үндсэндээ харагддгүй. За Цэвэндэр гэж манай археологийн бас нэртэй судлаач байгаа. Сүүлийн 100 жилийн археологийн судалгаа хүнөө Монгол хоёрын ухсаа гаруулын хамаатал тал дээр илүү тийм одоо тийм санлыг хэлэх болцоог олгож байгаа болохос ш. Төрөктэй холбоотой асуудал дээр бол нэг тийм нааштай үрдэн ер нь харагдахгүй байна. Төрөктэй холбоотой тийм одоо сурвалж судалгааны зүйл ер нь ховор ойн шүү гэж ингэж хэлсэн байдгийг. За тэгээд нэгэнт хүнүүгээ ярихлаар чи бид нар нөгөө төр улсаа ярина. Тулгар төр гэж ярих туртаа бид нар. За энэ нэр томьёонд бол гадны эрдэмтд бас жоохон эмзэгэлдэг. Тулгар төр гэдэг ойлголт маань өөр гэж ирээд ярих туртаа. За 209 онд бол модон шаньё бол хүнүүг бол импери болгох эзэнт улс болгосон. За зарим барууны эрдэмтд бол бүр шууд өгөөс гэж ярьдаг. Модон шаньё хүнийг байгуулсан тэр нь монголчуудын үүдээс гэж хэн батлаад байгаа юм гэж. Ер нь судалгаа бол цааш урагш ах тусмаа бидний баримтлаж байгаа концепт талтай илүү багтдаг. Тэрнээс хүнийг бол одоо энэ Евразийн талхэрийн бүс нутагт оршиж ирсэн. Одоо ч байгаа хилний бүх айтай шах холбод үтцсэн мэт гэж штэ. Хүнийг Иранльтай гэж отогийн яра хүнүүг төрөглөлтэй гэж хэлнэ. За хүнүүг бүр кетэлтэйгээ хэлчихнэ. Тэр кет гэдэг үндэстэн одоо хаана өнөх гэхээр отогийн Оросын албаны улсын нутаг дэвсгэрт амьдардаг Сибирт. За сүүлийн баримтар бол нэг 200-аад хүн үнтэй болсон. Отогийн Иран чинь персүүд үстэй. Ер нь бол Иран перс хоёр бол нэг л дээ. Ер нь бол тэгтээ Иран гэдэг нэр томьёогоо тэд нэрх төлхөө хэргэлдэг. За ингээд энтэгээ олвч нь эсвэл бүр мөксөн хэлгээд хэлчихнэ. Нөгөө хүний үг чинь. Юу ч өсөн Монгол биш гэсэн үг л бол гадна л үүдгийг. Манайхан бол эсрэг баримт их гаргаж тавьдаг. За тэгээд эзэнт гүрэнг 200 сонд байгуулсан гэд бид нар толгор төр 200 сонор гэж өнөөдөр тэмдэглэж байгаа боловч үний эрэхтэй хүнүү гэдэг маань тэрнээс урагшаага төр улсаа байгуулчихсан. Ер нь тухайн үед бол Төв Азад хүнүүгээс гадна хүнүүтэй энэ зэрэгцсэн хүнүүгийн дайны 2-3 ус зэрэгцсэн оршин тогтнож ирсэн. А тэн дундаас хөвчрөгчэд бусдынхаа эрхшээлтэд оруулаад нүүдэлчдийг нэгтгэхэд томоохон газар нутгийг эзлээд импери болгоч чадсан л хүн өөхгүй юу? Хүнүүгийн доромт одоо дунху нар оршин тогтнож исэн. За дунхугийн үр удам бол дунху бол хүний цохогцны дараа сайн бай ухаан гэж хоёр томоохон хэсэг тавагдсан. Ухаан нь болохоор шууд дунхугийн удам, а сайн байг нь болохоор дунхугийн салбар гэж үздэг. За энэ хоёрын хилийг судлаад эрдэмтд бол харьцангуй монгол хэлдэг. Тийм учраас монголчуудын ухсаа гаруулын тухайн асуудал дээр бүр 2-3 зөвлөлөөр өнгөлдөн л хүнүүгээс гаралтай, хүнүү дунхуухаас гаралтай, дунхуухаас гаралтай, шивгээс гаралтай гэдэг.
юм дөрөв янзын онол явж шít. UH гэдэг нь бас нүдлчд. UH бол нүдлчд. Гарцааг нүдлчд их хөвчрхэг байсан. Олон онтой. Одоо хүмүүс цөхөж чад дундад Азад очоод одоогийн Афганистаны хойд хэсэг Тажик улсын нутаг дэвсгэрт. Гэт тэр хэвд ингээд суурсцсан бахт нь очисон хятадын одоо Жанцан гэдэг аялагч бол тэмдэглэсэн байдгийг. Хүн ам их олонтой хөчрөг уусан байлээ хэдэн зуун мянган зэрэгтэй гэдэг. А дараа нь бол яг дараа дараагийн төвөгчдийн үед бол бүр илүү нарийн тоог бол хэлтгэлтэй. Тэд орчим зэрэгтэй ном сум татж чаддаг ирсийн тоон тэд байна гэдэг. Тэрэн дундаа харин яг тийм сурвалжийн мэдээ хэрвээ урд хойтох нөгөө урд өмнө хожуу өнтөр цохогцсон гэдгийг үл харгалзаад юучиг хүнүү дунхгүрийн хооронд нь харьцуулах юм бол хүнүүч харин ном сум татдаг ирсийн тоон харьцангуй бага шүү дээ. 100 нийтийн 7 өнөх 170 оныын сурвалжийн мэдээгээр бол тэдний ном сум татдаг ирсийн тоон бол 60 мянга орчим байсан. А тэр 300-400 мянган зэрэгтэй гэдэг маань сүүлд нь хүнүү бол их хүчрэгдсэн үеийн тоог хятадууд гэж ерөнхийд багцааш тэмдэглээд үндсэндээ бол ном сум барьж чадах эрчүүдийн тоо гэж тэмдэглээд 60 мянга төснө 300 орчим мянган л хүний асуудал байна. За яг тавар үржүүлэх хэрэгтэй. За нэг өрхийг тавар тоолдог энэ тооллохын систем бол өөрөө хэр зэрэг бодтой юм. Энд бол одоо миний хувьд бол би жоохон эргэлцдэг юм дэ. Их хэцүү байдаг юм байна лээ. Яг тав гэхлээр ерөнхийдөө Эрдэнэтд бол дунджиг нүрэ тав гэхэд бол нэх буруудахгүй байх гэдэг хамтаа гэж багцаатай гэж үздэг. За тэгээд үтхэх юм бол 300 мянга юм тийм ээ. Гэтэл нөгөө дунхууд төр юу гэж хэлдэг гэхээр хожим хан усын дараа хүйин хятадын нэг төр усын сурвалж хэрэгтэл бол номсон татдаг ирсэгийн тоон 200 мянга гэж байна. Тэгээд тав үржүүлчих юм бол бүргэлд сайн болчих гээд байна. А нийт эрчүүдийнх нь тоо гэж үздэг юм бол нэг 300-400 мянга хүн болж байгаа. А нутгалжсан газар нутаг тэр ерөнхий нүүдлийн тэр хүн амын нэг бас нэг тооны тийм уламжлалт багцаар ингээ хараад үзэх юм бол харин тэр 200 мянга гэдэг тоо маань бол нийт эрчүүдийн тоо хэлсэн юм болов гэж ингээ бодож байгаа. Ингээ бодхолоор дор хаяж 3 ус бол зэрэгцээд орсон тогтнож байна. Тэгээ энэ 3 дотроос л хүн өчрөгцсөн. А үндсэндээ манай Монголын эрдэмтэд бол хүнүү дунхуу хоёрыг нь бол Монгол хусааны Монгол хэлтэй ууг юм гэдээсэн. А юуч нь бол угаасаа Индэ Европ, Энтлэг Европ гэдэг нь бол тодорхой. Тэгвэл Энтлэг Европ дотор тохор хэлтэн байсан юм болов гэж үзэж байгаа. Нэгэсэнд Иран буюу скиф хэлтэй биш. А тохор гэд а сүулт нь бол одоо тэр бусад үндэстэн хусаатнуудын дунд уусаад ингээд хожмоо эрдэмтэд тэр хэлний хин бичгийн дурсгалыг гаргаж ирээд ийм томохон хэл энэ одоогийн бүгд нарны татард тулсан Шинжаа уур хөртөд цосхорон Гансуу мужи хавар нутгалж исэн үндэстэн хусаатуудын дунд энэ хэл бол их төгөм хэл байсан байх гэдэг нь гаргаад ирсэн ба. Юужи бол тэр хүчрэг байсан гэдэг нь харагдаад байгаа юм л та бас. Модон шинэг тийшгээ барцаан дэлгэж ийн ихлэр л бас оо хүчтэй. Тэгтээ тэр одоо бас трийг тэгж тайлбарлах уу эсвэл үнэхээр тэгж модон шинийг бас барьцан дэлгэчээд араас нь тогтолж ийн гэж бодглохлэр модон шинийн эцэг түм шинийг ч бас хөөрөө актер холын боталтаа тийм ээ нэгэн тэгтэрэ хэлцээр байгуулад хоорондоо тохирцсон байсан тэр одоо нэгэнт тогтоод иржсэн тэр гадаад харилцаа хоёр улсын хоорондын харилцааны тогтолцоо гэдгийг заавалч хүнийг сэжүр хэрэгтэй шүү дээ. Одоо нэг нэгэн лгаа үлд товтлох гэрээ маяг юм шүү тийм. Гэхдээ тийм байсан эсхийг бол үнэхээр хэлж мэдэхгүй. Гэхдээ ямар ч байсан модоныг тийшгээ явуулчаа тэгээд тэрийг нь болохоор нөгөө хаан ширийг залгамжлуулах асуудалтай холбоч илүүх тайлбарлаад идэг. А гэтэл нөгөө талаас нь харах юм бол бас төмөн шанивгийн тэр нөгөө Төмөн шинийн тэр үед чинь одоо цэн устаа дөнгөж хятад орныг нэгтгсэн цэн устаа бас хүч тулаад тэр завсарт байсан хүнүү цэн усын хооронд завсарт байсан тэр овг амгуудын төлөө байлдаад бас жоохон ялагдцсан байсан шүү дээ. Тэгсэн хүнээ эргээд юужиг давталчин гэхлээр бас л төрийн бодлогот бол нэг тийм мулгуун хүмлэг биш байсан шүү дээ. Эсвэл нэг хүүхдээ ингэж аваачаа тий наашин цааш нь болгоод баг хүүдээ
хайртай хатныхаа баг үүдэ хаан ширгээ өвлөх гэж орлоо. Тийм ч байсан байж болно. Энийг бол тухайн тэр мэдээг бол хэдийн янзаар аль алилт өнцгөөс нь яаж харс тайлбарлах вэ гэдэг асуудал чинь бас хөөрөө онцлогтой болоод ирчихэ. Тэгэхээр бидний төрөүний яриадсэн тэр улсын байгуулалтын тухай асуудал, тулгуур төрийн тухай асуудал ирэх юм бол төмөн шаны өөрөө ийм ахт ухаантай байж гинэ гэдэг маань хүмүүд бол тэр үсэд нэлээд удцсан байсан л шинжигдгийг бол Монголын эрдэмтэд төсөөлөв. Энэ тал дээр бол нэлээд тийм төлхөө анхаарч тодорхой баримтууд гаргаж ирч судалгааг бол хийж байгаа. Тэгээд сургуулийн мэдээг сайн арах юм бол шаниу гэдэг цолыг модон шаниугаас өмнө төмөн шаниу хэрглэжсэн үү? Нийтийн тоолоо юмны 228 оны хавцаа мэдээнд тэр бас нэг шаниуг нэр гарч ирж байгаа юм. Тэр нь гэхдээ төмөн шаниу үгүй юу гэдгийг хэлж мэдэхгүй. Яг тэгвэл шаниул гэд дурдгдсан байна. За 250 40 оны үед толботой бас тэр чин тэгэхлэр чин модон шаниу төмөн шаниу хоёроос чин 40-50 жил уртах түүхэн үйл явдлыг дуртах дахиад нэг шаниуг нэр гараад ирж байгаа юм. Ингээд одоо үзэхлэр чин төмөн шаниутаа ингээд оролцоо толох юм бол модоноос ч өмнө дөрөж 3 шаний байна гэж багцалж байна да. Ингээд үзэхлэр яах нь төр бол их өртөсцсөн байсан гэж харах хэрэгтэй болж таарат. 200 оныг бид нар яагаад ингэж илүү баримттай тэмдэглээд идэг юм гэхээр нэгд найдвартай модон хааны ширээнд суусан. Хүнийг бол нөгөө арай статусыг нь өөр болгоод импери болох зам руу хөтлөж орсон. Тэр нөгөө нэг зааг онцэг. Тэрнээс түүнээс өмнө бол хүн ус байсан гэдэг нь тодорхой байна. Юужи гэсэн ус байсан тодорхой байна. Дунхуу гэсэн ус байсан тодорхой. Ягаад дунхуугийг бас ус байсан гэж яриад байгаа юм гэхээр модон шаны өцгийгээ ингээд ямар нэгэн байдлаар тий хүнийг ингээд хаан ширээ болоод авчихыг сонсон гут залуу хүүхэд ингээд хаан ширээ ингээд суулаа гэдгийг хөрш улсын хүчрээ хаан мэдчих юм бол тэр хүнд шахалт үзүүлнэ шүү дээ. Тэгээ шахалт үзүүлэх нь юу юугаар харагдаж ийн гэхээр эхлээд дараа мөн хөлгийг нэхэж байгаа юм. Дараа нь хатнаг гэж нэхэж байгаа юм. Тэгээ хамгийн суулт газар нутгийг нэхэж байгаа. Энэ хооронд модон шаны харин маш их хаалга тэр бүх шахалтуудыг төсвөрлж гараад тэр хооронд харин цэргээ бэлдсэн болж таарат байна. Тэгээд нэг л цохолтоор дунхуг устгаж өөрөө хэрэгшилд оруулж байгаа шүү дээ. Тэгээд ятгийн төвд сурвалжууд бүр тэмдэглэсэн байна. Дунхуу бутраад гол хоёр аймаг нь хоёр тишг очсоод нэг нь ухаан нэртэй нөгөөх нь Сямбай гэсэн нэртэй боллоо гэдэг. Тэгэхээр яах нь модонаас өмнө Төв Аз даяар 2-3 улс байсан. Төв Аз одоо бол дотоод Азгийн хоёр янзаар нэрлэдэг шүү дээ. Инэр Аз гэдэг тийм. 2-3 улс зэрэгсэж оршиж ирсэн. Энэ дундаас бол модон шаны бол өөрийнхөө арга зал хүчээр нөгөө хоёр улсаа товтолж ийзэлж нэгтгэж нүүдэлцдэг бол нэгтгсэн. Энэ тэгээд эзэнт гүрэн байгуулсан гэж. Ингиж бол үүсгэн зүгээр байх гэж бодож байна. Модон шаны маань яг төвхөшлөгт яг юу хийвэ? Хятадын төвхөд одоо хүннүүчдлийн талаар бичсэн яг бичгийн сурвалж баримтууд байдгүй. Яг хүннүүгээс дараа ер нь хүннүү маань их удаан оршин тогтноо. Ер нь манай эртний төвхийн сурвалж бичгийн мэдээ бол үндсэндээ өмнө төршийн утга усгийн дурсгалтай их байдаг. Манайхан бол ханц гэхлээр айгүй сайн битэн тийм ээ. Хятад сурвалжийн мэдээ л гэсэн үг. Тэгээ хятад сурвалжийн мэдээ маань өөрөө хятадын түүхшлэг гэдэг нь өөрөө их том уламжлалтай. Бид нар болохоор семи цанар төсөлөд өгдөг бол очи бүр тэрнээс өмнө баргалж чинь тэрнээс өмнө дахиад нэг
их олон үеийн турш төвөгчлөгтэйсээ асимметрийн болохоор өөрөөсөө өмнөх бүх үеийн сурулж бичих юмтэйг сайхан гэж ингэж цэцгэлээд ингээд яг дэгд оруулаад бүр томоохон школ маягтай ингэж бичсэн учраас симэцаны хятадын төвөгчлөг хийчих гэж нэрлэгдэв. А үнэн хэрэгтээ түүнээс өмнөх үеийн нүүдэлчдийн талаарх эсвэл нүүдэлчд болон хятадын ертөнцийн хооронд оршиж исэн тэр буфер орн зайд фронтир гэж их ярддаг. Эсвэл нордерн зон гэж их ярддаг. А манай монгол хэлэнд бол хөө нутг гэж сүхбаторгш орчуулсан байгаа. Энэ хөө нутгийн ард түмүүдийн түүхийн асуудлыг хятадууд бас их тосгосон байдаг. Хятад ер нь өөрсдийнхээ хаадын үйл явдлыг тэмдэглэнгээ өөрсдийнхэн түүхэн толботой харь улсуудын түүхийг бичүүлдэсэн байдаг. За энэ үзэгдэл бол хаасайг үүдэг зөвхөн ганцхан хүнүүгийн чимбэлдэ бас. За бас нэг иймэрхүү зүйл ажиглагдаад идэгин бид нар ч маргалж түүхгүй юм ба шүү дээ. Энэ хүний түүхөр өөрсдийнхэн түүхийг босгоод байгаа юм уу өнтер гэж ярих тохиолдол бол байгаад идэг. Гэхдээ ганцхан манахч бас тийм биш л дээ. Ер нь түүх хүчлэг одоо бичгийн соёл өндөртөө энэ улс төмөрчийн хөрш ард төмөрчийн түүхийг маш их бичижүүлдэг. Ерөнхийдөө дайснууд л бичнэс тээ. Байлдааны түүх ярьж. За ер нь худалдаа наймаа хийдэг, эсвэл дайс гэндэг, эсвэл нөгөө харилцдаг ямар нэгэн байдлаар тийм минутаа заавалч хөвчд. Тэндээс ирсэн, эндээс ирсэн гэдэг. Энэ бол ганцхан нүүдэлчд болоод хятадын хоорондох асуудал биш. Ер нь нүүдлийн соёл өргөншил, суурин соёл өргөншил хооронд хаач юус ийм зүйл үзэгддэг. Скифуудын асуудлыг грекуд бичсэн байх жишээт тийм үү. Сакуудын асуудлыг персуд бичсэн байх жишээт. Персуудын түүхийг грекуд өөрсдөө бас бичсэн байх жишээт. Грекийн түүх хүчлэгт бүр эртний өндөр соёл өргөншилтэй энтгийн түүх тусгагдсан байх жишээт. Энтгэхтэн тэр нь байхгүй гэдэг. Ийм зүйл бол хас юм. Зөвхөн манай түүхийг бас бичдэг шүү дээ. Жишээлбэл одоогийн Камбож улсын нутаг дэвсгэрт оршин тогтнож исэн Фуниан гэдэг улс байгаа. Хятад тэр түүхийг бичүүлдэсэн юм байна. Тэр нь бүрэн судалдаг шүү дээ. Тэгэхээр манайхан одоо тийм бас хазгай ойлголтоос бас засах хэрэгтэй. Тийм. Хандлага өөрчлөх хэрэгтэй. Бүх зүйлсүүд тийм байна. Одоо грек Ромын түүхчлэгийн уламжлалтаа тэр Византигаар дамжин ингээд явсан тэр том өрний тэр түүхчлэгийн стилт чинь хамгийн анх нөгөө тэмдэглэгдсэн нөгөө скифэр дараа үеийнхэн нүдлчдэг тэмдэглэл явчихж байгаа шүү дээ. Туркуудын чинь скиф тундаа. Одоо бүр византийн түүхчлэл бүр яа харахгүй тэгж бий. Скифүүд дунд турк аваар хоёр шиг одоо цэрэг дайны асуудалд онцгой анхаарал хандуулж цэрэг дайны уран нарийн арга хэрэглэж зохион байгуулалт маш сайн тавиалддаг ард түмэд байхгүй гэдэг байхгүй. Авар нүр тийм үү? Пешэд авар. Туркуудэ хэлж байна. Тэрийг скиф гэж нэрлэдэг. Яг нэ араб персийн түүх хүчлэгт болохоор турк гэж нэрлэлждэг. Нүдлчдэг ихэнхдээ. Тэн дунд чинь нарийн сайн ойлгохгүй бол турк гэлтэй нөхдөцөд сохиж яваа. Яг энд оройн гаралтай нөхдөцөд өөртөө сохиж яваа шүү дээ. Яг нүдлчтэй л тэг хэлждэг байхгүй. Тэгэхээр бид нар бол бас манай өнөөгийн түүх хүчлэг чинь ганцхан хятадд үлдсэн юм байна. Өөр юм байдгүй юм байна энэ төр гэж жоон сэтгэл санаа хандах шаардлага байхгүй л тийм ер нь энэ бол дэлхийд яра байдаг л үзэгдэл болчиход байна шүү дээ тийм аль жоохон түүх хүчлэгтэй ард түмүүд нөгөө ард түмүүдийн түүхийг бичээд үлдээсэн байх жишээтэй хүн шүү дээ хүмүүгийн түүх хүчлэг бол түүх хүчлэгийг босгоод үндсээ их суулж нэ харахгүй бат суулж мөн гэхдээ бид нар бас дахиад энэ дээр алддаг байхгүй одоо жишээлбэл Фарфека гэдэг нэг актер зохиол өгдөг юм байсан юм байна л тэрийг нь бол Фарфен улсын түүхийг Селевкидийн хаант улсын нэг судлаач одоо тэрийг бичсэн юм шиг грек хэлээр. Тэр далимдаа бүр Фарфаны ардалт байгаа грек бактрийн түүхийг давхар хичээд тэрний цаанаа өмцтэй хусаатны түүхийг бичсэн баг. Тэнд дотор ч нэг Юмежинорийн чинь нэрэн цохиж байгаа. Юмежинорийн хажууд нэг сонь нэртэй ард түмнүүд байсан гэж байгаа. Газар зүйн байрлал нэгэ хөөхлөөр тэр нь бол манай тах тохироод байд. Манай тач яг одоо хүмүүтэр. Ингээ үзэхлээр нарийн судалгаа хэрэгтэй. Бас хотн тэр одоогийн бүгд нарын хатадар тулсан Шинжэ Уйгурын өртс хоромт өнөө цагт харьяалагдж байгаа боловч эрт цагт бол тусдаа оршин тогтнож исэн тэр
том торгоны замд авах сайн өргөншил тавах тэр тэнд чинь бас төвөгчлөө өдөмчлөө шүү дээ. Ягаад гэвэл байн байн бичиг соёлын давлга хятад энтхийн хооронд нь холбосон. Эсвэл одоогийн Иран энтхэг тэгээд хятадтай холбосон. Энэ том соёлын солилцоо яг гэж зэн тэр газрын төвөг соёлын дурсгалд өнөөтэй холбоотой нэрсэр мэдээ бай. Тэрийг нь судалдгийн. Тэгтээ ховор уловч тэрийг нь гаргаж ирэх болцоо бол байдаг. Ингээ хараад үзэхлээр хүмүүсийн түүхийг бол бичиг соёлын дурсгал төр ингээд авчихсан бол ганцхан хэдтэйх биш бас өөр бусад ус түмүүдийн бичиж үлдээсэн түүх соёлын асар үнэтэй өвүүдээс бол хайж судалж болно гэсэн. За манай хүмүүсийн түүх бол үндсэндээ яг тэр хятад сурвалж тэгтээ тэр үлдсэн байсан. Тэр баримтыг нь хамгийн анх Францын эрдэмтэд голцоо судлаад гэхдээ Францын эрдэмтэд судлахдаа яг нөгөө Цюрих Семачанаас нь орчуулгуугаар арай жоохон хожуугийн тийм эмгтгэл ятд учна гээд хуулаа тавлаад ингээд тэрэн дээр ингээд нөхөд нөхөд залгаа хүч яваад байдаг. Нэг тийм энэ дөр ажил дээр нь толгуурлаж судалж исэн байдгийн. А дараа нь болохоор Европ зүгээс хамгийн анх тэрийг одоо өрөндийн орнуудын хилд орчуулсан нь болохоор Орс эрдэмтэд юм байна. Нэг лам хүн байна. Яаком гэдэг. Одоо нөгөө ламч юмс нэг том тусдаа нэр авдаг юм байна шүү дээ. Их хөөрч юм гэсэн. Баг анхдагч их хөөрлөс нэг орчуулсан. Ер нь бол тэгээд тэгжил үздэг юм. Тэгээд хар дамжих тусмал өөрийн санаагаа орно шүү дээ. Тэр баримт гэж үздэг үү тэр. Гэхдээ ер нь тэр бичвэрний орчуулга бол нэлээд тулхтай гайгүй давг орчуулах гэж үзэгдсэн. Тэрний дараа ингээд улам сайжраа явчих шүү дээ. Тэгээд яг дараах нь болохоор чинь бичвэрний орчуулгын дараа юу байсан бэ? Англи бас нэг л юм. Дандаа нэг шашин сурталдаг нэг нийгэмлэгийн төлөөлөгч нь тийшээ хятад очиж суухтаа хятадд ингээд одоо шашны асуудал эрхлэхээс гадна өөрсдөө тентхэн соёлтой айгүй актер танилцдаг. Тэгээд тэд нар чинь яг тухайн үеийн их хүчтэй ингээд нүүр тулаа тэгээд тэднийг орчуулж ирдэг. Тэр бичвэрн ламын чин талаар нэг юм хэвчин хэдэн тэмээ ачаатай харсан гинүү. Бичиг соёлыг хасрах уу авч харсан гэж ярьж байгаа шүү дээ. А нөгөө лам нь болохоор Вайлиг бас нэг лам баг. Тэр нь болохоор хаан улсын судрыг Англи руу анх болгож гисэн. Тэгээд Лег гэж байна. Тэгэл тэрнээсээ хойш ингээд орчуулгуч сайжраа явчихсан. Тэгээд амгийн сүлд гэхч одоо дөнгөж сайхан одоо Америк нэгдсэн улсад СЖ-ийн буюу нөгөө түүхэн тэмдэглэлийн англи хэлний бүтэ орчуулга 10 хэдэн бүтээр дуусах швэд орчуулж. Ингээд үзэхлээр тэнд донд ч юм байгаа хүмүүгийн мэдээ өрөмтүүдийг зарим нутгаар ингээд төвөрдөд орчуулчихдаг. А нөгөө хэсэг нь болохоор нөгөө том цохолоо тэр бүхэлд нь орчуулж байна. Тэгээд үүнтэй холбоотой тэр мэдээ өрөмтүүд болол үндсэндээ асар их дэлхийн олон орны судлаачдын ашигладаг зүйл нь гэхэлэр гол төлөв гротийн нэг хүнүгийн нэг түүхийн имгтгэл герман дээр үүдгийн герман дээр тэр үн нь болохоор судлаач нь болохоор 20-р онд орчуулсан нэг өөрө бэлэг хүн юм шиг байна. Орос дээр болохоор таскны дараа бол харцангуй сан орчуулгыг бол бишээ бичвэрний дараа харцангуй сан орчуулгыг бол таск ингээд хийсэн байгаа. Тэгээд англи дээр байна, франц дээр байна. Орос дээр байна. Тэр орчуулгууд нь герман хэл дээр байна. Манай монгол хэл дээр бол хараахан тийм сайн орчуулгууд гараагүй. Мэрсэр зүйл бол би монгол руу орчуулсан. Хүмүүгийнхэн түүхийг бид нар эндээс ингээд хараад нүгтгийг ингээд судалгаанд ингээд ашиглаад их төлөв бас хятад хэлтэй манай судлаачд бол шууд хятад сурвалж байсан. Тэрийг ашиглаад тэр шууд түүхийн тэмдэглэлийн холбогдох бүлэг зүйл лүүдээс нь шууд ингээ хараад түүхийг нь бичиж явчихдаг. За 209 он ятад ч өөрөө бас 209 оноос хойш хүмүүгийн түүхийн асуудлыг нэлээд сэтгэлгүй авч үздэг. Хятадын түүх хүчлэг бол үндсэндээ 209 нийтийн тооллын юм хүү 209 оноос нийтийн тоол 93 оны хооронд. Энэ хэсэг нь бол гол хэсэг. А төнгөтө дараа нь өмнө хүнүүхийн түүхийг тусдан салгаад бас нэг өөр сурвалж дээр залгаа авчиж байгаа. Тэр нь болохоор 216 он хүртэлх. А тэгвэл тэрний араас нь дахиад бас нэг өөр сурвалж дээр тэр нэг 216 онд төрн мөхсөн өмнө хүнүүхийн түүхийг дахиад залгаа авчиж байгаа. Ингээд ингээд явчихна.
А яг өмнөх түмний түүхийн асуудал бол үндсэндээ 93 он 100-аад он хүртэлх мэдээ өрөмт нь бичигдээ. Тэгээд тэрнээс хойш болохоор хятадын хойгор одоо бүс нутагт хүчрэгчж байгаа улсуудынхын түүхийг цаадуулж ангарна шүү дээ. Тэгээд явчихна. За тэгээд хүннүү модон шаны юм тэгээд эзэнт гүрийн импери байгуулсны дараа хятадтаа их хургийн гэрэ гэж байгуулсан тийм. Ордоос байгуулж ирсэн үү? Энэ нэрний ямар учиртай гэрээ байдیں۔ За тэгээд таны нэг ярьсан дээр бас хятадууд бас хүннүүчүүдийг болж авахын тулд бас морин цэрэг бэлдчихсэн хэд хэд удаагийн бас том тулаанууд болсон. Энэгээр энэ тулаануудад хүннүүчүүд бас нэлээд хүч сулрсан уу яасан? Энэ талаар түүхийн баримтууд байдаг. Оо биви. Хятад төгтө эртний хятадууд. Эртний хятад гэж ярьсан дээр л дээ. А модон шинэ нь яг 209 оноос ахуулаад улсаа бол байгуулад 174 оны өвөллийн үлрэлт насварсан юм. Үлрэлтийн бүр тэр насварсан сарыг нь бол хэттийн төгсөлтөд тэмдэглэсэн байдаг. За 177 он гэхэд үндсэндээ эзэнт гүрний бол яг бүрэн хэмжээр нь маш том хамгийн хүчрэхтэй нэг хөгжлийн оргил үеийн хамгийн хүчрэх үеийн хэмжээгээр байгуулж чадсан баг. За тэр нэг хургийн гэрээ гэж яриад байгаа тэр гэрээ бол нөгөө хүнүү хаан улсын хоорондох гэрээ л дээ. Энэ гэрээ байгуулагдах шалтгаан бол хүнүүчүүд гинтгэн дахууч чад хятадтай ер нь байлдаа ер нь энэ болох байллаа гэд байлдаа хийгээд тэгээд ялаад ялангуутаа а танах энэ гэрээ ингээ гарын үсэг зургийг ингээ тулгацсан чинь бас биш л дээ. Энэ хүчээр насартай. Яг хүнүү хаан ус хоёрын хооронд Линху Лофан гэдэргээд бас эртнээсээ тийм нүүтэлчин аж ахуйтай хүн ам цөөтэй хэрнээ их чамба тийм хүчрэг усуд байсан л дээ. Их жижигхэн боловч их чамба нутаг төвшөр байхтай болж. Тэр усуудын төлөх нөгөө аливаа том эзэн тулсууд чинь ингээд хүчрэгжээд ихлэхлээр заавалч хоорондох нэг ирэх шиг зөрөлдөн тодорхой нэг бүс нутагтэр бол бүр хоорондох нь бодлого илт зөрөлдөд ихлэн. А хоёртойгөө яг цэн ус байгуулагдсны дараа цэн ус чинь их бодлого өөрөө мөхчихөж байгаа шүү дээ. Дотоотын одоо тийм хямрал тэмцэлдээс болоод. Тэгээ хаан ус байгуулагдаж байгаа. За хаан ус хятын түүхшлэгт бол 206 онд байгуулсан гэж яриад идэгин. Түүхшлэн. Гэхдээ үнэн хэрэгтээ бол 202 оны хавар байгуулагдсан л та үндсэндээ яг чинь ус гэдэг утгаараа. Тэгээ хаан ус хүч байгуулагдсан гутаа хил хязгаараа ингээд батжуулаад хязгаар нутгаа тохинуулахын тулд жанжин сайдуудаа явуулсан баг. Зэрэгтэй. А нөгөө сайдууд нь ингээд хурж ирээд газар нутгийн нөхцөл байдлыг харангуут чинь тухайн бүс нутагт хуучин ингээд цэн усад излэгдэхээс өмнө тусдаа орсон нутгэлжсэн одоо жаав ч юм уу ян ч юм уу тийм ээ тэр нэг байлдан тусууд үе нэг ван тусуудын үр сад язгууртнууд нь хэвэр байгаа хгүй юу нэгсэнд өөр нам бүлэглэлийн усууд тэд нар чинь шинэ байгуулагдсан хаан улсын эсрэг тэмцэж байгаа а тэр тэмцэлдээ нүүдэлчдийн морин зэргийг ашиглаж байгаа хгүй за яг тэр нүүдэлчдийн морин зэргийг ашиглаад тэр бүс нутгуудын төлөө ингээд хоорондын тэмцэл өрөндөө тэглэн гоочин тэр тэмцэл чинь хүн өөрөө ирэхгүй бас татагтаад орчихж байгаа. Тэгэл энэ чинь ерөөсөө л ийм л асуудал болоод явчихсан. Ямар сандаа мотон шань юу одоо тэр хаан усын эсрэг тэмцэжсэн тэр нөгөө сүрг хүчнийхин талд нь тосломж олгоод зүүн баруун хоёрт цуванга нэг төмт төмт зэрэгтэй явууллаа гэж аахгүй. Тэгээ нөгөө зэрэг чинь болохоор хаан усын зэрэгтэй байлдан гочно. Нөгөө бүс нутгийн тэмцэлтэний асуудал чинь хүмүү хангийн хоорондох шууд тултан болж хөөрч эхэлнэ шүү дээ. Төнгөд хаан улсын хаан чинь харин бүр маш хүч дагуулж ирээд тэр умар зохтойгоо тэр хүчийг чинь нэг мөс намцах гэж оролдоод хүнүүтэй намд. Төнгөд модон шаны мэтчээд одоо өдөж тэр газар зохтой болсон. Үгүй ээ. Тэр юу одоо яг тэр Нордерн зон, Бүфер зон хаан улсын нутгийн төвшрийн өмөрт хэсэгт болсон үйл явдал хүнийг нутгаруу бол тэгтээ хүнийг нутгаруу дотлсон шүү бас яг цэрэгээ явуулаад нөгөө дүүл нь 2-3 газар хүнийтэй болт тэр байлдаануудын тухай там тум мэдээ бол үлдсэн мэт тэрийг бүр ингээд нарийн сан харахгүй бол өнгөцөх ах юм бол гихтчихэр тийм мэдэн үүдтэй
тэгэн гут модон шаны өөрөө бас цэрэгэ дагуулж ирээд тэгэд ерөөсө хоёр хүч хоорондоо тулцсан. Тэгэхдээ модон шаны бол ерөөсө хаан усыг эзэлчий. Тэгээд тэр бүс нутгаас ингээд тастаад авчи, устдаа оруулчи. Энд дэрээ сурччих гэсэн бол бодол байгаагүй. Тэрийг ч бас хятадын төгслөлт бол тэмдэглэсэн байдаг. Ер нь аль аль талдаа байгаль цаг үеийн нөхцөлөд нь тэр хоёрыг хоёрын үеийнхэн нутагт хэсэгт орсон сух болцгын шууд хязгаарлалцчих байгаа байхгүй юу? Тийм, соёл бүхэн нөр. Харин буфер зонд бол аль нэгтэл нь бол авах сонирхолтой. Тэнд бол аль аль талынх нь юмд байх юм бол тэр ашигтай бүс нут бол байгаад идэг. Тийм бол зүйл бий. Одоо одоогийн өвөр Монголын нутаг дэвсгэрийн урд хэсэг орцсон нутагч нь бол их тийм таатай. Аль аль талдаа ашигтай. Эртний хятадууд бол тэрийг авахлаараа тэнд голцсон. Тийм мал ач хоёр төлхөө өрхөлдөг улсын сангийн бурууда социализмын манай улсууд бол мэдээжтэй сангийн ач хоёр гэж байсан шиг тий. Тэр шиг улсын адууны гүн бүр цэргийн ахтны томоохон томоохон юмнууд баац сурыг тэнд байлгадаг байхгүй юу? Тэр чинь тийм ашигтай бүс нут. Хүмүүчүүд болохоор тэрийг авахлаараа тэр бүс нутагт чинь бас ё сорн соёл өргөншлийн тим гаралтай бүтээгдэхүүнийг үйлдвэрлэждэг бас худалдаа наймаа хэрхэлэх ашигтай тим бүс нутгийн галээл талд нь ашигтай тэр газрын төлөөлөл үндсэндээ тэмцэлтэй. Тэгвэл хүний тэр удаад бол ялтай болсон. Төнгөд хаан улсын хаан актер ухаан зараад гэрээ байгсан баг. А ер нь төгтөө яг тэр пенчиний тултан гэж алдарсан тэр тултан бол үндсэндээ хүний хэрэг чинь бас цөөхөн зэрэгтэй байсан. Хаан улсын хаан чинь маш их зэрэг дагуулж ирээд тэгээ толгойн цэргийнхээ ангитай түрүүн тасарч явж байгаа бүслэгдчих юм. Араас нөгөө асар хүч ирж явчихсан. Тэнд удаан байлдвал харин ч эргээд модон шаныг ташиггүй. Хоёрт модон шаныгтай тохиролцоод байлдна гэжсэн нөгөө нөхдөч нь цэргээ явуулах голголцсон. Тэгэхээр чи яах нь? Айгүй бол жинхэнэ хоёр халын дунд хүмүүсүүд өөрсдөө орчих гээд. Тэгээ айл айлт нь нөхцөл болцоогоо ярьсан учраас мото юу хаан усын хаан гэрээ хэлцэл байгуулаа. Тэгээд тэрийг бол уран арга хэрэгсэн гэж түүхэжлэгтэй үлдээгээд тэгээд одоо нэг хүмүүний ашиггүй гэсэн шүү дээ. Тэр байлтай явж ивч. Гүйрэн удал хүмүүд бол улам ашиггүй лсэн. Хаан усын цэргийн нэг хэсэг нэрэд бүр ингээ хажууд нэрэ барилдсан байсан гэж байна. Тэгтээ доттолч чаддгүй бас. Харцнаад өгдөг дахиад араас нь цэрэг нэмж ирээд байдаг. А гэтэл модон шинийтэй ингээд уу хоёлын нийлээ тийм хаан усын хаантай байлдыг гээд нөө үгссэн хөтөч нь гэрээ хэлцээ нэгэд байгаа цэргээ явуулдгу тэнд харцнаа гэдэг бас ингээ гайхаад тэрний дараа үндсэндээ тэр 200 оны байлдааны дараа чинь нилийн хэдэн жил 4-5 жил умарт хэл хязгаараа хаан ус зохицуулах гэж нөгөө бус гиснартаа тэмцэлтэд ирсэн юм болохоос хүнүүтэй байлдсан бол байхгүй байхгүй хүний ямар ч байсан тэр тултаанаас гаргаад ийм тулд тэр гэрээ байгуулсан. Тэгээ тэр гэрээ бол их тийм нэр алдрын хувьд их тийм гутамшигтай юм шиг. А тэрнээс алга овчроод хятад орн дааш давшгүй эдийн засгийнхаа одоо нийт эдийн засгийнхаа 1% ч юм уу 2% ч юм уу 3% хэмжээний одоо тийм зүйлийг авилга мөвлөг болгож өгчээсэн тэр гэж тэгж ойлгох бол буруу. А тэр тал дээр нь бол баарлууд бол маш зүг бичсэн гэдэг юм лээ. Хүнийд өгчсэн юм бол хаан улсын баян үнний нэг жилийн дундаж урлагын дайныг тэмжиж гэм өгдөөсэн. Жаал цуул, арх будаа тэгээ нэг жоон одоо гурлын бүтээгдэхүүн маягийн гэх одоо орчин үеийн ойлголтоор шууд шууд гурлын бүтээгдэхүүн гэж ойлгож болохгүй. Тэгээ нэг торгодорд нь тийм ээ. Тэгээ нэг алт ер нь хятад сурвалжид битсэн гэдэг шүү дээ. Мянган цаас хэдэн мянган зэргийг тэжээх за баргалч мянган зэрэг нэг мянган зэрэг тэжээх нэг жилийн зардлыг л хүмүүс өчтдөг юм билээ шүү дээ. Сүрэн соёл өргөншлтэй улс орнууд чинь асар их олон тооны хүнтэй армиг байнга ойлгоно гэдэг чинь өөрийнх нь эдийн засгад дарамттай. Ер нь статус нь яг зэрэгцээд хин хэнийгээ бол бүрэн дийлж чадахгүй үйл гэрээ байгуулагдсан. Ер нь бол хүч нэлийн сайхан тулсан гэж ойлгож байна. Тэгвэл хүмүүс бол ашигтайгаар байгуулагдсан. Эхний хэлж тэр чинь байнгын гэрээгээ батлна харилцсан бивнийгээ довтлохгүй за яг энэ гэрээ ингээд батлагтаад ингээд танах ингээд манахт ингээд найртай ингээд худалдаа хөлийнхэн зах зээл ингээд яг тогтсон цаг хугацаанда ингээд одоо хугацаанаас хоцрохгүй ингээд нээхин тулд ингийн тэгнэ
Тэгээд хэл хязгаараа бол ингээ бүр найдвартай тогтоож аваад тийм ээ. За хийнийх нь утгад ингээ алдахгүй шүү тэхгүй шүү гэд. Тэгээд шин хаад гарч ирэх болгонда энэ гэрээгээ баталж ойлаа гэд. А сүүлийн энэ гэрээг чинь хаан ус бол хүчрэхэд ирэн гутаа. Бид нар няхлаар энэ бүдүүлэг номгүй бичиг соёлгүй энийг ийм усуудад бид нэр ингээд гэрэмэрээ байгуулад тэр маш бага хэмжээний үг гэж байгаа ч гэсэн хүчрэг усад чинь тэр чинь одоо их готомшигтал харагдсан юм байна л да. Одоо Америкийн нэг цус асар хөвчрхэг үежиж нэг жижиг усад ингээд юм уу гэдэг хэл ер нь бусад усууд Америкийн нэг цусыг үл тоомсорлож эхэлнэ гэдэг. Тэгэхээр орчин үеичлэгээр бол нэг тиймэрхүү байдал болсон. Хоёрдугаар хятадын өөрийнх нь төрийн концепц дотор бид бол толгойноо очих хэвээр энэ хавьда. Бусад нь бол бид нарт энэ банк зарахчих хэвээр гэсэн нэг тийм актер концепц гэдэг юм билээ л дээ. Хятад талаас гэрээ зөрчсөн тийм. Ер нь бол гэрээ зөрчихдээ хятад талаас зөрчсөн шүү. Тэгээд эн чинь 130 брон байна уу? Май хотын хэрэг гэдэг нэг юм аа. Өнөөгөө хааныг одоо хуурч авцраад устгах гээд маш их цэргийн тэнд нь байрлуулад тэгсэн өнөөгөө хаан цэрэгтэйгээ одоо хятадын бэхлэлт термиг өнгөрчөөд явжсэн нэг л сонин санагтхалэр нь хамгийн ойрхон байсан нэг харуулын цамхаг руу нэг жижигхэн тооны баг цэрэг илгээгээд тэнд байсан хүмүүсийг олдолж авцраад байжгаад тэгээ төлгөөг нь мэдэн гутаа ухраагаар авчих. Тэгэл тэрнээс хойш хоёр талаасаа ерөнхийдөө хаан ус бол ер нь одоогийн олон улсын одоо орчин цагийн хэлээр бол одоогийн манай энэ хавийн бүс нутгийн олон улсын нөхцөлөд бол ингээд толгойг нь уруу харуулсан хүн шиг байгаад байна. Бид нар ингээд дээр байх хэрэгтэй байсан чинь бидний хөл байж байгаа хэрэгтэй юм чинь дээшийг харчаа бидний энэ дээр үжих хэрэгтэй юм чинь бид нар доор нь орчоод энэ юм юу яасан сони. Хаан ус бол илт төрөнгөө бодлого өрнтлээ. Хүнүүгийн эсрэг бүр бүхэлдээ бодлого хэрэгжүүлээ. Нөөжтэй холбоо тогтоож баруун гарагийн таслыг ухаан сайн би бас бас сусуутай холбоо тогтоож зүүн гарагийн таслыг хүнөөх алс хол тэр бүр хаа байсан хол нь хязгаар нутагт хөөж явуулъя. Аа болцоотыг нь бол олзолж авъя. Ингээд 129 оноос эхлээд үндсэндээ байлдааны ажиллагаа ерс эрчимжээд тэгээд нэг ирээдүйн 70-аад он хүртэл нийт 7 өдөр маш олон удаагийн уулах давталгааныг бол хийсэн. Зохион байгуулалттай юм шиг шнь. Говьс өнөх бүс нутагт буюу одоогийн одоо бидний монголчууд бол мэдэн шүү дээ. Манай говь хавар хөдөлөө тий. Тэрний урд дур нутгалж байгаа хүмүүс яваг юм уу гэдэг бол толгоо дараалан давталж дийлэнхийг нь олзолж авч бүгд үтэн ингээд газар нутагтай нэг бүр хэсэгтэй. Баруун гор буюу хийсгийн коридорыг аваад тэр торгоны замыг анхудаага мэдлэлтэй авсан байгаа. Хүмүүс мэдлэл салгаж авсан. Баруун хязгаар руу давталж орсон. Тэр авийн бүс нутгийн бүгднгийн дагууд нь эзэлж авч хүнүүгийн араанаас ол салгасан. Ухааныг давталж авч 70,000 хүнтэй ухаан гэдэг аймгийг нүүлгэж авцраад хязгаарынхаа дагуу нутгалуулаад хүнүү харгалцжээ гэж. Тэгээд тэднэрт тийм ажил хийж байгаа юм тэлээ цалин энэ төр төлж эхэлж байгаа шүү дээ. Тэр үе чинь хан улсч бас өөрөө маш их хүчрэх баян болсон. Оо асар хүчр. А ийм байсаар байх чинь хятадын төвч доо тэгж ирээддэг байхгүй. Хүнөө гэж нэг зэрлэг догшин бүдүүлэг хан улсыг тарган зоош гэж хардаг. Тэгээ баян уулахд давталж булаач дээр юмхэн дон тусцсан судал. Тэгээ бид нэр ариундаа хийсэн шудрагтай хийсэн гэж ирээддэг болж яг үнэн хэрэгтэй. Тэр хүнөөгийн газар нутгаас тастаж аваа тэр хүн амтаа нь олзлон булаасан тэр нөхцөлөлтийг арах юм бол хан ус бол харин актер төрөнгөд байсан. Хүн амынхын тоо нэрсэс. Нөгөө хан улсын үед Лүбэн хааны үед хан улсын ихэнх цагт Лүбэн хааны үед модон шанивтай болчих үеийн хүчсэл бол хан ус биш. Хүн амынхын тоо нь 40-50 сая 50-50 сая хүрсэн байсан. Эдийн засаг нь бол маш хөчрөө болцсон байсан. Алан говчор бол маш хэмжээгээр зовлорсон байсан. Нэг сонь жишээ бол би хэлсэн байдгийн. Одоо хот тосхотынхан дэргэд ингээд тэр хотын одоо хаалхан дэр байдаг. Одоо харуулсан гэх юм эсвэл одоо тэр тосхоныхон хүмүүсийг нэвтрүүлэхэд нь шалгадаг хүн ч юм уу. Нэг тийм статус төвшин бол доогор хүн хүртэл одоо мах иддэг болсон бүгд моринд тэрэг ундаг болсон.
тэр баяны илэрхийлэл нь бол тэр гүн дахтай л гоо морин тэр гүн мах идэх. Тэгээд дундаж хүнийх нь орлого нь 1000 зоос болж ийн гэж. Дундаж хүнийх нь орлого шүү баян хүнийх нь шүү. Тэгээ нөгөө их цуглуулсан зоос мөнгөний ингээ хатгалж исэн. Тэр хэлхээс нүдэн тасарч унаа тэр агуулхаар нэг ингээ тоолох харахгүй зоос цуглуулсан байсан гэдэг. Тэгээ хүчрэгжил эхлэн готой бид нөр нь яахлаар юм бэ чинь гэдэг. А худалдаа намайг бол маш сайн хийсэн байгаа юм тед нар. Эдийн засаг нь бол их агсан байгаа юм. Технологи бол бас их сайжирсан. Хүнөтэй байлдахын тулд бүр тусгай. Морц зэргийг бол маш сайн бэлдсэн. Тэгээ баруун хязгаарлуу бүр зөвхөн хүнөтэй байлдахын тулд тэр тэнгэрийн үлг гэж юм юу вэ? Тэрийг олж ирээ ямар учиртай яасан хийсэн гэдэг. Тэгээ нөгөө явган зэрэг голдуу байлдааны тэрхтээ зэрэг голдуу байсан. Хан улсын армиг өөрчлөлт зохион байгуулад армийнхын дотор морин зэргийн эзлэхөө нь бол 60-70% хүртэл өссөн баг. Тэгээ бүр хуйхтаа хязгаар нутгийн тэр хүнд тэр актер тэр чинь төвийн нутгаас хүнсний хангалт байнг ингэж хийдэг байсан тэр хил хязгаарын албыг бол асар сайн зохион байгуулж чадсан баг шүү дээ. Энэ талаас нь бол барон эрдэмтд төртөл битсэн баг. Ер нь эдийн засгийн асар их сайжирсан учраас таньсан болж таар. Хүнийг бол нэг мөсөнд дарж байгаа гэж бодсон. Ууд юм. Тим зориг тавьсан. Тэгвэл тэр зоригоо бол нийлүүлж чадаагүй гэдэг. А хүмүүчүүд болохоор яг бүх зоонд хуучин эзэлжсэн тэр бүх зоон газар нутгийг бол орхиод тэрийг бол гарцаагүй алдсан л таас. Тэгэд яг өөрийнх нь хязгаар нутгад тахиж ирэнгүүтээ хан улсын зэрэгтэй байлдах тактикаа өөрчлөөд тэгэд хан улсын тэр актер төрөнгөө тоглох нь бол зогсоо чадсан. Хэд хэдэн том армиг нь бол бүр хиартал нүр чинь 10-аас хэдэн хүн буцаж ирлээ. Тэдэн тооны адуу явуулсан чинь тэд буцаж ирлээ. Энэ удаагийн явуулсан зэрэг маргалж бүхэлдээ үгүй болсон антер гэд бичсэн байна. Энэ дайныг бол уудын хаан бол хийсэн. Энэ дайныг бол тэсэж гарсан хүмүүсүүд. Тэсэж гараад харин ч дайны дараахан сэлмийн хүртэл хүмүүчүүдтэй байлцсан зохион байгуулсан. Тийм нэг судалгааны юм яваад байдгийн. Одоо цэнгийн хилд, хангийн хилд гэдэг чинь заалам цэнгийнхэн л хангийнхэн хилд нь бол шор буюу хоёр талтай эртэй. Тийм. Нэг талтай эртэй, нэг талтай мөртөө. Тэр чавчих зөрүлттэй, морин зөрхтэй, голцоо байлдах зөрүлттэй тийм юм хүртэл тусгаалн сэтгэсэн гэсэн нэг тийм судалгаа бол байдгийн юм байна лээ. Тэгээ харахаар хүртэл тэр ч одоо хуйгаа бол маш сайн боловсруулсан байна. Тэгээ манай хуйг, манай зэвсэг бол одоо хүнийгээс илүү сайн боллоо. Энэ төр гэж бол өөртөө бол бахархаж ирсэн байдаг шүү. За тэгээд хүннүүгийн дараа энэ Монголын газар нутгаар байгуулах гэсэн эзэнт гүрнүүдийг та нэг дурдаад яваач. Эдгээр онцлог нь юу вэ? Тэдний бас бүрэлдэхүүнд нь одоо одоогийн бидний монголчууд бас явж л байгаа юу? Зарим түүхийн сурвалжид бол Сямбэ гэж бас нэг өөр хүмүүс орж ирэл Монголын газар нутгаар эзэнт гүрнээ байгуулсан Төрөг Жужаан тэгэл Ашина нар гэдэг байна шүү дээ. Өөрийн ялгаа нь за хүмүүсийн түүхчин өөрөө бас нэг актер юу байхгүй тийм богино хугацаанд дуусчихгүй. Хүмүүс өөрөө 209 он нийтийн тоол амлах цаахан ерэн хэдүүлээ төрөгөр авъя л та тий болцомлтор 209-оор авахад дараа нь нийтийн тоол нь 209-оос нийтийн тоол нь 156 гэж отов үзэж байгаа. Эхлээч чи хэдэн жил байх нь вэ? 360-70 жил болвол тусгаар татсан сүрчрэхөөс. Тэгээд яг түүхийн нүү шат ингээ хаод эхлээд эзэнт гүрний үе. Тэгээд дотроо хямралдаад дараа нь статус арай жоохон багтаач гисэн. Ямар ч үсэн хятадд бол бүр эзлэгчгүй хэмжээний. Тэгэхээр баруун төгсд болохоор тэрийг хаан улсын төшмөн улсын үеийн төр гэж ярих дуртаалтай. Тэгтээ бол тэр актер төшмөн улс юм бол байхгүй. Зөвхөн ухааны шинжлэх ухааны хугацаанд бол хангийн эдийн засгийн дэмжлэг тэгээ хангийн хилийн ойр бол нутаглаж бол хүчээ зэргийгээд буцаж хүннүү усыг бол өөрийнхөө мэдлэлд авсан нэг тийм процесс бол явагдсан. За тэрний дараа хүннүүгийн нэг цус хаан улс хоёр бол хоорондоо нэг хэсэг бол актер тэгж дайч тултайг худалдаа намайг бүх юм бол
яг нэг хоёр хурш ус байдаг тийм. Тэр харьцааны түвшинд бол явж ирж байгаа дараа нь хүний хаан ширийн дотор бол хаан ширийн нийтлэг хөрсөлтөн бол нилийн ширүүс учраас өмөрт өмнө түн нөгч хоёр багц. Тэгээ өмнө түн нь болохоор хятадын нутаг төвсөр өнгийн төхөөд нутагдсан. Өмөрт түн нь болохоор одоогийн Монгол улсын нутаг төвсгөөс төвлөрөөд энэ чинь бол оршин тогтнож ирсэн. А энэ өмөрт түн нь болохоор хуучин бол 150 онд мөхсөн гэж үзээд ийм. Хэн мөхөсөн гэхээр Самби мөхөсөн гэдэг. Одоо нэг Самбигийн асуудал гарчих гэж байна шүү дээ. Самби нар маань ямар улсуудын гэхээр тэр Монтон шаниуд бол буцхогдсон Дунхгийн салбар аймаг томоох. Монгол хэлтэй. Монгол хэлтэй гэдэг нь бол харьцангуй найдвартай батлагдсан. Самби бол Монгол хэлтэй гэдгийг гадаад эрдэмтэд өөрсдөө бас нотолдог. Тэрнээс гадаад эрдэмтэд өөрсдөө тэгж хэлэхгүй бол Монгол эрдэмтэдгүй наадахч Монгол хэлтэй гэж хэлсэн чинь тэд нар чинь тоохгүй шүү дээ. Гүүгүү наадахч төрөв төргөл явж шүү дээ. Одоо ямар зэнд монголчуудаас бусад дэлхийн бус бүх эрдэмтэд хүнийг төрг бүр тархинд бүр бацин гэсэн. Нөгөө манай ямар гэн ундар гардаг үлээ. Тархинд чинь балчин гэсэн юм уу гэдэг шиг. Бүр тийм бүр хөдгөнгөө нот. Тэгээ тэр тийм эрдэмтэд тайлбарлахч байхгүй. Тэгээ археологийн юм олдод тахаар Монгол газрын нутгаас хөндөгийн оршуулгад язгуурт оршуулгад гараалах юм тий. Тийм тэгээ тэрийг нь судлаад ингээл бүх юм ингээл ген мен бүх талаас нь ингээл харахаар монголчуудад холбогдоод тахлах чинь тэрийг бол нэг тоохгүй шүү дээ нөхдөч юм. Ер нь нэг сонин тийм үзэл баримтлал баримтлалт юм л та. А нөгөө Самби болохоор хөнүүгийн харианд нэг хэсэг байжгаад тэгээд өмөрт хөнүү өмнөд хөнүү гэж хоёр хуваагдсныхан дараа аажмаар хүчрэгжиж ихэссэн. Тэгтээ бол нэг актер нэгдсэн тийм нэг хааны удирдлагын дор орч чадлаа хэсэг бүлгээр ингээд эн тэнд одоо нэг хай одоо нөхөр бол зүгээр жишээ хэлэх юм бол нэг өдөр нь одоо дорндын тэр хавьд нутгалж исэн нэг ноёын хүчрэгжэл нэг өдөр нь болохоор энэ төв аймаг хавьд нутгалж исэн нэг ноёын хүчрэгжэл тэр нь хүчрэгч ихлээрээ тэр хавь ингээд захирсыг л ингээд явж исэн. А гэтэл 150 онд гараад ирэн гут таншихаа гэдэг. За энэ хүний нэрийг болохоор тэр судлаачд судлаад Монгол хэлний тансаг хэнтэр гэсэн үг энтэр гэж тэг сэргээсэн тал бол би. Тэгэхдээ Монголын судлаач тэлэгүүс бас гадаадын судлаач тэлж байгаа юм. Тэдний өөрсдийнх нь тэгж хэлсэн юм гэж ойлгохгүй бол тэгээд маш богино хугацаанд их хүчрэг үзүүлсэн юм ерөөс. Самби. Самби тий. Ерөөсөө нэг 150 оноос нэг тэр чинь 180 оны ихээр нас урсан 160 он гэгч юм бэрэлж нэг 10 жилийн дотор бол одоо дорн зүгийн солонгосоос өрн зүгийн одоогийн өнөөдрийн Казахстан улсын нутгад өвсгөр тэр Алматы хав хүртэл тэр хүртэлх газар нутгийн хооронд бүхэлдэн захирсан юм ус байгуулалт амжсан байхгүй. А тийм яг Монгол газар бидний одоо энэ бол төвлөрөх юм тийм. Яг улс төрийн төв нь бол өвөр Монголд. Цахар хошууд энэ нутагт. Чуул таалганаас нэг 100 урагшаага гэдэг тэр хавруу зүг чигнэ. Гаулиу гэдэг хотос хоошоо хэддэг газар данхаа нуулын үрд цоо чоо гэдэг голын хэрэгт орд өргөө байгуулагч. Нөгөө данхаа уулыг нь болохоор дархан уул гэдэг. Ингээс сэргээс юм байдаг юм байл. Цоо чоо гол гэдэг нь ямар гол мэддэхгүй боловч тэр хавирч одоо гол ус ихтэй юм байл л дээ. Тэгээд ямар голын тэгээд бүр уулын өвөрт голын өрхт ордон байгууллаа гэхийг утгад хэзээ нэгэн цагт археологийн баталгаагаар тэр нь тодорхойлогдөж бодож байгаа л да. Гэхдээ тэр хавийн газар нутгч одоо нөгөө хөдөө аж ахуйн хэлбэрт их орцсон асар хэвдэгт зүсэс ус мэддэхгүй байх магадлалтай. Тэгээд таншихуйгийн байгуулсан эзэн тус бол нэг онцлог нь хүмүүгөө бодвол нэлийн тийм богино ста. Нэг 70-80 жилийн л настай болсон. 235 оны үед хурж ирээд өөрөө бутраад алга болсон. Задраад ингээд салаад. Тэгээд тус тустай нэг улсууд байгуулагдаад тэгээд явцсан. Самбигийн дараа Самби болохоор өөрөө яг
хятад сурвалжид битчээр бол бас л цэргийн тоонлогч нэг 100-аад мянган зэрэгтэй гэж байгаа шүү дээ. Бүр нүм сум татчихдаг гэсэн хин доо. Тэгээ бүр хятад сурвалжид битсэн байгаа. Шамбимор хүмүүрнээс хуртын, шамбигийн зүсэг хүмүүс зүсгнээс хуртын. Хойг тулах илүү сайтай юм. Тэр нь археологоор харин батлагддаг археологийн судалгаагаар. Яг тэгэхээр шамбигийн хойг тулах бол илүү нилээ. Хятад нутгаас нилээ олдоод идэг юм шиг. Бүгд нэг хятад улсын нутаг төсгөрөөс. Өвөр Монголын нутаг төсгөрөлтэй. Нутаг нь бол тийм. Аа улсын нь харьяалал нь бүгд нэг хятад тусал баг л та. Багалтай ч юм байгаа юм чи. Тийм. Аа тэр илт юу нь болохоор нэлээд тийм урт. Одоо манай хүнүүгийн илт гэхэлэр чинь манай Улаанбаатарт энэ сонгон хайрхан энэ хавс олцсон нэг илт байгаа шүү дээ. Скиф маягийн одоо Цвендер археологч олсон. Бүр нэг тийм нэлээд хөөрхөн урт. Хоёр талтай ихтэй. Тийм сайхан төмөр илт байгаа. А самбигийнх болохоор нэг талтай ихтэй болж эхэлж байгаа. Нөгөө хоёр талаас гад. Тэгээ илүү урт болж эхэлж байгаа. Тэрийг нь Оросын Худяку гээд Новосибирск хотод яг судаг археологч нэлийн сайн судалсан юм байна. Тэр судалгааны үр нь арай өндөр болж эхэлж байна үгүй юу? Үгүй. Сэлэм урт болж байна. За шүү дээ тэрийг нь сайн хэлж мэдэхгүй. Яг тэгэхээр тэр археологийн судалгаагаар гарч ирж байгаа тэр адууны ясентрийг нь судалж ийж ирд юм тэт хэлэх байх. Гэтэ би нэг тийм өндөр гэж хэлж чадахгүй. Ягдгүй л ерөнхийдөө Дунхууны агуут байгаа тэр Топовэгийн морин цэргийн тэр зург энтрийг харах юм бол илүү хуйгсэн л шинжтэй харагддгийг. Хүмүүрийн хуйг бол илүү сайжирсан гэсэн үг. Хүний ч хуйгтай байсан л да. Хуйгтай байсан, дулгатай байсан. Тэр бол найдвартай, баталгаатай. Шамбигийн хувьд бол нэг юм. Тэгээд Шамбигийн түүх нь бол хүнүүгээс нэг ялгаатай юм гэхэлэр богнох настай их том империйг маш хурд хугацаанд байгуулсан юм. Маш хурд хугацаанд задарсан. А дараа нь болохоор чи Шамбигийн нөгөө дотор нь багтаж явсан Шамби овог юм гэж тус тустай ус байгуулад гисэн байхгүй юу? Жишээл нь Муюун байна. Ус байгуулс. Тобо байна. Тапгач гэдэг. Тэд нар Цифу байна. Бас нэг ус байгуулсан. Тугухан байна. Тогоон гэдэг. Муюунаас олж гисэн бас нэг тустай ус байгуулсан. Ингээд одоо дуан гэдэг байна. Бас тустай ус байгуулчихсан юм. Нөгөө усууд нь ингээд тус тустай ус байгуулагдаад явцсан. Харин 230-аад оны дараа Умард хүмүүгийн энэ хавар одоогийн Монгол улсын нутгийн төвсгөр дээр юу байгуулагдсан гэхээр нөгөө төрөнд дурдсан тэр Жучаан байгуулагдсан л та. Жучаанчууд юу? Тийм, Жучаан буюу Нерон гэдэг. Скватор хошуул Нерон гэж хэлдэг. Тэр улс байгуулагдсан. Нерон улсын онцлог нь юу? Хэр хугацаанд бас төр улсаа байгуулав? Нэрнсийг байгуулагдсан онцэг. Бидний тэр дунд бол бид нар гарал үүсгэж яваалгаа тийм үү? Ой явж байгаа явж байгаа. Бидний өгдөөц бол явчлагаа. Тэр Шамбигийн дунд ч байсан байж таараа. Нероны дунд ч байсан байж таараа. Нероны болохоор Нероныг болохоор гүнжин сохот рогшол бүр язгуурын монголчуудын шууд өгдөөц гэж нэрлэдэг тал бай. Нерон дотор бол шууд монголчуудын өгдөөц байна. Татар аймгуудын өгдөөц хоёр байна гэдэг бол найдвартай хэлсэн байна. Жучаан гэдэг нэрийг бол Нерон гэд сэргийцсэн байгаа шүү дээ. Тэгээд улс нь хэзээ байгуулагдсан гэхлээр Скватор багш болохоор 330 он гэдэг. Өрөндийн нэг эрдэмтэн болохоор 315 онд байгуулагдсан гэж үздэг. Өрөндийн бас Дэлэнх эрдэмтэд болохоор 400 оны хавцаа байгуулагдсан гэж. Тэгээд 550 онд мөхөж байгаа шүү дээ. Төрөгт цогтоод. Яа харахгүй монголчуудын өвөгдөөс одоо Чингис хааны дээд үг буюу одоогийн нөгөө одоо нэгсэн до монголчууд татарчууд гэх мэт ингээд сүүл үед 12 13 дугаар зууны 10 дугаар зууны тэдний өвөгдөөс нь нэрмчүүдийн дунд байсан нэг үйл байсан. Одоо нөгөө монгол брахмын хүчгийг чинь тэд нар хэрглэж исэн болж таарч байгаа юм. Тэр нь ямар шалтгаантай юм гэхэлэр Шилүүн гэд хаан байгаа. Жарун гэд нэрийн сэргээдэг. Энэ нэрийг бол 1895 онд Паркер цохолтой бол Зарун гэж сэргээсэн байдгийн. Скотрогш бол Жарун гэж. Зэгийн зэ, жэгэр гэлд сэргээдэг.
За энэ хүн 400-аад оны үед төрийн зохион байгуулалтаа сайхан шинжилээд улс гэрээ чамбаруулаад захисгац харгагаа сайхан ингээд чангалаад ингээд ингээд цэцгэцснээхээ дараа хамгийн дөрөнд нүүлчээд юу яд өгөхлөөр худалдааны замын асуудал их чухал байдлаа ер нь нүүлчээд худалдааны зам гэж булааж авах хэрэгтэй. За ер нь дэлхийн түүхэнд бол худалдааны асуудал их чухал шүү дээ. Ганцхан нүүдэлчдэд нөгөө суурин бараа хэрэгтэй гэдэг учраас эдгээр худалдааны замын төлөө дандаа ингээд өвхөлдөж алуултаж ингэж тулддаг гэж ойлгол. Одоо бид нэр өөртөө доошны сэн хэрэг. Худалдааны замын төлөө бүгд тэмцэлтэнэ. Суурин уус орнууд ч гэсэн тэр. Аюулгүй худалдаа хийнэ гэдэг чинь маш чухал. Чөлөөт худалдаа хийнэ гэдэг чинь маш чухал. Хоёр үеиндээ саад татуу. Хятад ч нь болохоор тэр худалдаа улс төрийн өнөөдөр ч гэсэн худалдаа бол улс төрийн бодлогынх нь нэг хэсэг болгоод ингээл хин юмгүй газар сайгүй тий санкц манкц тавил янз бүр болоод байгаа ч тий хятад яг тийм санкц бодлого их барьддаг гэсэн юм шиг орчин цагийн хавар бол жоохон өөрсдөд нь таалагдахгүй болохоор худалдааны хязгаарлалт хийчихдэг. Аа нүүдэлчд болохоор ганцхан зах нэг их сурвалжтай байснаас нэлээд хэдийн их сурвалжтай гэж тооцоолоод торгоны замын төлөө бол их тэмцэлддэг. Тэгээд тэр торгоны замын чинь аюулгүй байдлын төлөө өөртөө хэрэгцээтэй бараа таваараа авчин. Ер нь аюулгүй замаар л маш сайн худалдаа өгдөн штэ. Тэгээд нэрмчүүд тэр худалдааны тийм асар том аюулгүй замын системийг байгуулахын төлөө маш их чармалт гаргаж ирсэн нь бол сүүлийн судалгаагаар дэлгэр жаргал гэдэг докторийн судалгаа бол гарч ирж байгаа л да. Одоогийн Монгол улсын нутгад үүсэхээрээс Шинжаа уугрыг дайраад энтэг орсон зам байж байна. Бурчаашган гэд нэгт. Одоо яг энтэг орж байгаа. Аа бүр чаашгаа яваад эфталит ус орж байгаа зам байна. Эфталит буюу кушан. Юу? Эфталит кушан гэд эфталитын хамт ус. Тэгээ чаашгаа перс дундад азороод тэгээ чаашгаа авчиж байгаа. А энэ замыг нь болохоор арьс усны зам гэж янз бүрээр нэрлэж байна. А тансаг одоо бараа хэрэгслийг чинь бас нүүдэлчэд нийлүүлж чаддаг байна. Булга, үнэг одоо нөгөө нэг аль болох үнэтэй арьс ус. Тэр чинь бол бас их чухал бараа таавар байдаг юм байна. А бас нөгөө арьс шир маань бас их чухал бараа таавар болдог юм байна. А бас үнэт чулуу янз бүрийн бас наашин жаашин бас аль аль талаасаа явдаг юм байна. За энэ замаар чинь бас өөрөө нөгөө соёлын асуудал их орж ирж байна. Тэр Монгол брахмын бичиг гэдэг бичиг маань бол энэгээс яа харахгүй энэ замын дагуу л орж ирсэн. Тэгэд энэ бичигтэй хизээ танилцаж амтсан байх гэхэлэр тэрийг багцаалах, баримжаалах тийм сурвалжийн мэдээ бол байна л та. Хятадын юуны Вэй улсын сотор төр гэдэг баха. Тэр үед чинь эднэр бол анх ингээд юутай байсан. Эхлээд ингээд зөвхөн ингээд мод зороол ингээд тэмдэглэл ийм бичгтэй байсан. Дараа нь шууцтай буюу төрийн албаны хөдөлтөлтөг болсон. Уудаг бичиг үсэг мэддэг хүмүүс бол асар олон болсон байлаа. Гэт. Ингээд хэлж байгаа. Тэгэхээр яах нь вэ? Тэр мэдээ 470 оны мэдээ. Аа гэтэл нэрончуд болохоор 420 он 410 он гэхэд Дорон Туркестаныг бол өөрийнх хэрэгшилд бол оруулсан байсан. Тэгэхээр тэр бичгийг өөрийнх нь хэлэндээ зохицуулаа тий. Тэгээд мотор одоо Монгол брахм гэж нэрлэдэг байгаа шиг Монгол хэлний системд одоо зүг тогтолтод зохицуулаад ингээд аваад ашиглаж чадчих юм гэхэлэр чинь 400-аас 470, 410-аас 470 оны хоорондох асуудлыг багцалж болох гэдэг байхгүй юу? Хамгийн найдвартай анхны бичиг үсгийн мэд. А гэтэл тэр үед бас нөгөө самбигийн өхсаны адилхан Монгол хэлтэй байсан говийн өнөр нутгалж исэн нөгөө тобовы ус чинь 1000 гаруй үсгтэй өөрийн гэсэн бичиг үсгээ зохиогоод тэр хэлний одоо хятадын сонгодгуудаас орчуулад төрийн хэлэн дээр тийм бичлэмчлээ гэсэн бас бичгийн мэдээ гараад ирчихсэн шүү дээ. Бас дахиад нэг ус Монгол өхсаны тугухан гэд муйун аймагаас салсан. Бас яг тэр улсын чинь хажуухан талд нь Кашорти гэсэн бичгийн асар өндөр өв соёлтой Карарайн гэсэн ус байсан. Тэр Кашурти бичгэн болохоор Брахмын бичгээс бас өөр. Гурван Монгол ус гуруула бичиг үсгийн соёлтой. Гуруула өөрийнх нь төрийн хэргийг өөрөөсдөг юм бичгээр тэмдэглэж исэн болж таарах гэдэг шүү дээ. Гурван өөрч бичгтэй байсан болох юм шүү дээ.
багцаагаар утга нэг нь бол Монгол Брахм хэвчтэй нөгөөх нь бол одоо бодвол хан цусгийг өөрчилсөн тийм нөгөө хожим нэг нь хятны их баг бичиг гэдэгтэй ижилхэн тийм маягийн мянга тусгтай бичигтэй байсан болсон. Тугуухамчууд ямар бичиг хэрглэж ирсэнийг бид нар мэдэхгүй. Гэхдээ хажууд нь бол Кашуртыг гэсэн тэр бичиг үсгийг хэрглэж ирсэн. Бүр соёлын соёлын хилтэй томохон жижиг квантус байсан байхгүй. Тэгэхээр нэрүүн чуудын квантустай бол тугуухан бол их актрэлж. Тэгэхээр яг нэрүүн чуудын үүч нь бол бид нар зөвхөн нэрүүнийхээ төгөөг л одоо ингээл жоохон судлаал ингээд байгаа болохос яг үнэн хэрэгтээ 3 Монгол улсын төгөөг судлах ёстой болж таарч байгаа байхгүй. 3 Монгол ухааны. Тугуухууны Табавы буюу Омордвы улсын тэгээд Жочаны төгөөг. А тэгээд 330 оноос тийм 550 он гэсэн үү? Тэр чинь жужин ус мөхөж байгаагаар нь 555 гэдэг. А тэрнээс тугуухан ус бол 600-660 он хуржиж юу лээ нөгөө төвдөд хүчрэгдсэн юм а. Тэгээд тэд нар чинь хамгийн сүүлд тугуухад эцсийн цохилтыг нөхсөн. А тэрний үн болохоор тан ус, түрг ус хоёр бол нийлж хагаад хүч авсаатаад тугуухныг нилэн сайн цогсон юм а. Тэгэнгүүт тугуухан жоохон газар нутгасаа жоохон алдсан ч гэсэн уг тусгаар тотнол аваад үлдсэн байсан. Эцэгний цохилтыг нь төвдүүд өгсөн байна. А тобо ус чинь болохоор өөрөө 530-ийн он дээр хоёр хуваагдаад а тэгээд зүүн үсэх нь болохоор нэг хөдөлгөө цэг гэдэг усад бол халаагаа өгч гисэн. А баруунгийн усыг нь болохоор араас нь залгуулад жоо гэдэг ус байгуулагдсан. А тэрнийх нь хаад нь болохоор Сямбагийн Юун аймгийн ухсаных. За тэгэхээр энэ хоёрын чинь хооронд нь сүлд нь хин нэгтгсэн гэхэлэр нэг суй ус нэгтгэж байгаа байхгүй. Үндсэндээ 500 бас 40-50 онд л гэхэд аль аль нь залгуулсан л. А арай ууц нь болохоор нөгөө тогоон гэж нэрлээд байгаа ус. За тэгээд Алтай нуруунд одоо нутгалчсан төргүүд үе эхлэв штэ. Тэн үү. Энийн дараа залгуулад тэгвэл ер нь бол эртний Монгол ухсаатнуудын төв ацдах ноёрхол бол үндсэндээ хиний ноёрхлол халагдсан гэхэлэр төрөг элтэнүүдийн ноёрхлол халагдсан нь бол гарцаг үнэн шүү дээ. Төргүүд гэж юу вэ? Төргүүд гэж төмөрчм боллоод гэж төгөндөч гэдэг. Тийм манай ахын төгчдийн нэр тамиа. Төмөрчдийн бослого төмөрчдийн төргээ. А үнийн өрхтөө энэ төргүүд гэдэг юм нь бол яг гол овгийн нэрээр бол Ашина гэж байгаа. Ашина. Тий. За Ашина гэдэг нэрийг бол сүүлд одоо манай одоо нэлийн сөвсөж яваа залуу судлаач мөнхтлэг гээд. Хэр мөнхтлэг бол энэ үеийг нь Ашина гэсэн нэрийг өрөө мөчгийн дуршил дотор байгаа өөрийнх нь хөвгтөний албад тайлбарлалцсан байна. За Эрдэмтэд 2-3 янзаар тайлбарладаг. За Ашина нар болохоор яг өөрсдийн уг гарлын домгоор бол тийм төмрийн дарахчуулыг цуглуулад нэг хүрээ болгосон баг. Нэг овг. Нэгэсэнд одооныхоор бол нэг баг ч юм уу нэг жочаачууд уу? 20 хорн. Уу хайж очоом биш. Энэ бол жочаачуудын нэг бий болгоо яг тэр анх бүрдэж юу болсон нутаг дэвсгэргийн нь бол хятад суулц цааснаар бол нэлээ өөр газар байгаа. А тэндээс нь нүүгээд дараа нь Умар Түнүүгийн Жүжүү аймгийн байгуулсан Умартлан гэдэг ус байгаа. Тэрний нэг харьяанд нэг хэсэг явж байгаа дараа нь Турфан ороод тэгээ тэр усыг нь тэр Жүжүүгийн Умартлан усыг нь тобоо ус давтаад мөхөчгүй юу? Нутгийг нь эзлээд. Тэгэхэд хаадууд нь цухтахад явахтаа нөгөө төмөрчтэй дарахчуулаа зүсхийн дарахчуулыг аваачих нэгсэнд гэж ойлгомоор дөр ихэнгийнээр ойлгол орчин үйжүүлч тийм ээ. Ингээд хилчил хүнд их амархан ойлгохдох гэж бодоод байгаа юм. Тэгээд тэр төмөрчтэй өрөг дагуулад турфан авч орсон. Тэнт нутгалж яхад нь жужаанчууд давтлаад олдсолж аваачаад алтаа ууланд нутглаад. Тэгээд одоо хүний хамгийн сайн хийдэг юм орчин л нүдүүл нь алба болчоор авна штэ тэг нүдтэй. Жужаанчууд хийлэгдэг гэсэн. Жишээлбэл одоо хүнүүчүүд чинь ухаанчуудаас бүс бараагаар алба авдаг гэсэн гэж бодчих. Бүс бараа. Энэ нэр том нь яг байгаа. Археологийн судалгаагаар бол хятадаас өөр баруун зүгийн орнуудаас арай бас жоохон өөр маягийн бүс барааны тийм үлдц бол илэрсэн гэж манай археологийн судлаач. Тэг
тийм амар бол хэлжсэн ярьжсэн нь би сонсчихсан. Одоо судалгаа нь утгагүй хэвлэгдэхлээр монголчууд өөрсдөө бүх бараа монголчууд гин юу Монгол нутагт орчихсон эртний нүүдэлчүүд өөрсдөө бүс бараа нэгж ийсэн үгүй гэдэг асуудал улам сайхан тодорхой штэ. Тэднэрс бүс бараагаар алга болжсэн. Тэгэд аль бохгүй болохоор нь хүнөөч чинь тахчихчаад эхнэр хөөхтэйг нь уцлаад авчаад бараагаа авцраад эхнэр хөөхтэй золж аваараа гээд эхнэр хөөхтэй золж авахын тулд нөгөө өөрсдийнх нь нутгийн одоо хамгийн гоё сайн хийдэг зүйлээ аваад очин гот нөгөөдүүлийг нь давхар ингээд аваад үлдчихэж байгаа хгүй. Тэр ч одоо нэгэсэндээ мэрэгжилтэй боловсон учраас сайн үйлдвэрийн ажилчдыг бол маш сайн үлжих хэрэгтэй гэсэн үг. Жужаалчлуулын олцолд ирсэн төмөрчд бослог гаргаад төргийн үгүй тэр бол 460 онд тэднийг олцлоо тавцарчихж байгаа. Аа бослог гаргаж ирсэн нь болохоор ер нь өөртөө хүчрэгч ирсэн нь бол 530 онд хүчрэгч ирсэн юм. Аа яг бослог гаргасан нь бол 552 он. Тэгээ 552 онд бослог гаргахтаа а тэр чинь Жожаны тэр биш Ашины төргийн хаан чинь нэг бом байсан явгоц толтой а дүү нь болохоор шат толтой системи гэж байсан. Тэгээ бом чинь болохоор өөригөө нийлэн хүчтэй болсон. Ер нь тэр хоёрын бүс нутгийн тийм төрөлтэй ог аймгуудыг өөртөө нэгтгэчихсэн. Жожаны хаантай бас статус өөрөөр их гэдэг шүү дээ. Бас тэгээ төрөний би яриадсэн шүү дээ тийм. Статусыг өвтгэн тулд одоо төмөн шаны модон нэг процент өгсөн чинь билүү бид нар ганцхан талаас нь харж тайлбарлаад байна. Энэ талаас нь харвал бас зүгээр үж магтаа гэж нэг тайлбарлаад байгаа шүү дээ. Тэгээ сайн чаддаг юм зэвсэг байна шүү дээ тэд нарт бас. Давуу тэгсэн хаанаас нь нэгсэн байгаа анаг хаанаас. Та охноог. Нөгөөх нь уурлна шүү дээ. Чи миний төмөрчин боолоо гэж хэж миний охинтаас авахгүй лээ. Чи одоо зэрэг зэндаач нь хаагур үлээ чи тэрийгэ мартчихлаа. Чи ер нь яасан юусэн хүн билээ гэд. Төнгөт нөгөөтх нь гинт нэг далин ашиглаж товтлоод аа тэгээд нэг цохолтоор бас ихсэн. Ер нь бол нүдэлч чинь хаяа их томоохон дултааныг сайн бодож боловсруулж хийх юм бол нэг цохолтоор ер нь асуудал их шийдчих гээдэг. Чингис хаан ч гэсэн тэгсэн үстэй хэрэгэдэг. Эхэндээ эхэндээ бол ялагдаа дараа нь яалаа. Нэг л цохолтоор ер нь хааныг барж авсан шүү дээ тий. Тэрнтэй ижилхэн нэг цохолтоор анагуйг одоо үгүй хийж тэгээд нүүдэлчдийн түүхийг түрхэлтэнгүүд мандалах үүдэг нээсэндээ түргүүд бол ашин анар бол эхэндээ яг ямар ухсаагаар болтой усаас бүрдсэн гэдэг нь үнэхээр тодорхой бас бий л одоо гэж боддог. Сүйд нь бол яг өндөр төрхтөн авгаамгууд тэдний нутгалжсэн газар тэр хэвд очиж нутгалсан тэгээд тэднэртээ соёл хилний талаар нэг ухсаатан болсноо үгүй юу гэдэг асуудал бол асуудлыг ингэж харуул өөр нь яадаг юм болоо гэсэн нэг тийм судалгааны чиглэл гаргаад тэрийг бол нэлийн баримтлах судалгаа хийж байгаа л да. Яг хов судлаачхийн зүгээс миний хувьд бол за тэгээд их Монгол улсыг Чингис хаан байгууллаа. Тэгээд Чингис хаан бас Чамчун бомбод илгээсэн захидалтай одоо урилгын захидал гэдэг шиг хэлэх үү те. Тэндээ бас манай шаны улсаас гэдэг шууд өөрийнхөө Уса хүннүгийн төр тусгаж шууд холбогдсон байдаг. Яг тийм мэдээ өрөмтэйг нь бол би хятад хэлтэй судлаачдаар бол тэрийг яг яасан үнэхэр тийм бид. Тэрийг нь Европ хэлэнд ашиглаад одоо Европын дорн дахины судлаач эрдэмтд чинь жил болгоно нэг тийм биш нэг тодорхой хугацаанд нэг конференц хийдэг байсан байна л да. Тэрэн дээр Английн Хорс гэдэг эрдэмтэн хүний бол Монгол юм а гэдэг концепцээ батлахтай тэр мэдээрнтэй ашигласан баг. За манай подкастын сүүлчийн асуулт бид хин бие. За ямар ч үсэн нүүдэлчдийн үрсад нь үнэн. Малчин нүүдэлчдийн үрсад. Бидний өвдөц бол энэ хавар нутгалж исэн гарцаа өмнө. За ер нь нөгөө Төв Аз, Дотоод Аз гэдэг маань бол зөвхөн монгол хэлтэй биш. Энтэг Европ уу түрүүний яриадсан тэр тохор хэлтэй нүдэлчтэй шүү дээ. Тэдний төр хэлтэй нүдэлчдийн за харин манж түнгүүс хэлтэй нүдэлчдийн хавар хэр зэрэг нутгалжсэн тэр бол жоохон баримжаа муутай томьёо юм шиг. Миний ойлгож байгаагаар бол ямар ч байсан Монгол төрг энтэг Европ хэлтэй тэн дундаа энтэг Европ дотроо зүүн Иран буюу Скиф маягийн хэлтэй нүдэлчдийн бол уугуул нутг
энэ ав мөн гарцааг. За тэр олон нүүдэлчдийн дунд одоо бидний өвгдээс бол явжсэн нь үнэн. За бичиг соёлын хувьд бол одоо хуучныгаа бодвол бас өөртөө харьцангуй сайн бичиг үсгтэй олон бичиг үсгтэй. Одоо бид нар ч манай зарим судлаач тирээд идэхтэй нэг монголчууд ч нэг 10 төрлийн бичиг үсэг сольсон байна энээрэгээ те. Тэр тооч нь ер нь нэмэгдээд байгаа болохоос ер нь хасагдахгүй байгаа шүү дээ. Тэгээ бүр он цаашлаад ингээд яваа. Яа бичиг үсгийн дурсгал нь харин жоохон холдсон жоохон таар байна. Тэгтээ тэр бол цаг хугацааны л асуудал. Олдож ил таараа хад чулуунд ирэх бичээс эсвэл одоо өөр бусад хөрс улс орнуудын соёлын тэр томоохон дурсгалууд дундаас гарч ирэх юм уу? Үүсэн дээр их өччихсэн байх. Тэр үүсэн дээр бичдэг асуудалч бол юу нэг эртний шинжтэй юм байна лээ. Тэр шинжлэх ухаан бас их хөгжиж шүү дээ. Тийм. Тэгээд одоо ийм голоос ч юм уу л одоо манай судлаачд бол төр батаа Эрдэнэт Амар төвшин нар энэ одоо ийм гол Эрдэнэт доктор төр Бацаахан доктор энтрийн тэр Француудтай хамт хийсэн тэр судалгааны юм тэр тэдний шинжилгээний анги ч юм бол бүр яг бичиг үсгийн хин багц хэрэгслийг нь олцоод байгаа шүү дээ. Тэгэхээр яаж ийм багц хэрэгсэл байна гэдэг чинь бичиг үсгтэй байсан байна гэсэн үг. Чухам ямар бичиг үсгийг хэрэглэж байсан бэ гэдэг асуудлыг л бид нар тодорхойлох нь чухал. А жужааны үед ямар ч байсан брахмын бичиг бол хэрэглэж байсан байна гэж найдвартай хэлэх баримттай болчиход байгаа. Энийг бол гадаадын судлаач бас хэлээд байна. Тэгэхээр зөвхөн үндэсний бичиг үсгээс гадна бас илүү тийм брахмын бичиг үсэг маань өөрөө гарал үүслэх асуудал гэсэн бас олон маргаантай энтгийн судлаачид болохоор бид нар өөрсдөө гаргасан гэдэг. Аа Европ зүгийн бас улсын эрдэмтэд болохоор нөгөө чаашаага бичгийн том томохон соёлын төвөгтэй холбоот тэр хавтай холбоотой байж магадгүй гэд ингээд үзчихээн. А согтуудаас бол уугур монгол хоёр бол хоёлаа яг зэрэг одоо уугурчин үсгийг бол авсан гэдэг нь бол илүү найдвартай болж байна. А тэрнээс согтоор уугураар дамжаад уугураас монгол авсан гэдэг энэ хуучны ойлголт бол ер нь айхтар. Ер нь нотлоход том хэцүү. Хоёр тэгвэл монгол өчгөн тэр нөгөө нэг айхтар тэр тодлцсон шүү дээ. Тэрийг нь хараад манай ихэнх хуучны эрдэмтэд хэлдэг шүү дээ. Энэ бол их эрт цагт тогтсон тогтолцоо. Нэгсэндээ үсэг дүрмийн одоо бичиж байгаа зүй тогтол нь бол их өөр байна гэд тэгж яриад байдаг. Тэр нь одоо энэ хүүсдэлгэн бичээс богтын бичээсүүтэй харьцуулаад судлах юм бол ямар төвшөнд байдаг юм бэ? Манай хийх шинжилгээний талын төлөвөө ажилтны мэрэгчлэнүүд энэ судалгааг биднэрт утгагүй толиолох байх гэж найдаж байгаа. Хүүсдэлгэн бол я харахгүй монголоор байдаг нь бол гөр гарцаагүй юм билэ. Тэр Вова Александрын хамгийн сүүлд сая журнал Азат гэдэг нэг том оо 200 жил шиг болж байгаа том сэтгүүл үүдэн шүү дээ. 1840-д оноос эхэлсэн. Тэр сэтгүүл дээр тавьсан үйлдэл төрх тэр юмүүдийн юу галгийг нь харсан. Ин гэх үнэ хонь гэсэн үгнүүд бол зөвхөн төвгүй таньжил Монгол юм бол. Тэгээд бухтын бичээс ч юм болохоор хаад тэгин бидний бодис садва шинийн төрсөн энэ төрөг бүр яг тийм манай нөгөө нэг тогтсон дээд тэнгэрээс зай төрсөн гэдэгтэй төстэй тийм зарчим агуулгатай тийм бичгийн сэтэлтэй явж ирж байгаа шүү дээ. Ингээ бодоод үзэхлэр чинь ер нь бичиг үсгийн соёлын хувьд бол нүүдэлчэд нэг тийм одоо бидний хамаг өдөг түүх зөвхөн хятаар л үдэн байна гэдэг та санаа гар унаадах шаардлагагүйгээр л болоод эхэлж байгаа шүү л гэдэг хамгийн зүйлд нь энэ подкастыг үзэж сонсож байгаа нийт уншигч олонтой хэлье да. За бид бол тэгэл бас өндөр соёл иргэншилтэй нүүдэлч ард түмний үр сад юм байна шүү гэдгийг л суурин соёл иргэншилтэй усууд бас нэг дутхааргүй гэдгийг л мэдэрч явах хэрэгтэй. За баярлалаа. За өнөөдрийн сэдэв монголчуудын гарал үүсэл буюу монголчуудын эртний түүхийн талаар ярилцлаа. Бидний зочноор Монгол Улсын их сургуулийн багш, түүхийн ухааны доктор Б. Батсар багш мань оролцлоо. Бидний урилгыг хүлээн авчирсан танд баярлалаа. Таны судалгааны ажил чинь сайн сайхан бүхнийг хүсье. За, та бүхний ажил чинь гэсэн сайн сайхан бүхнийг хүсье. Сайхан олон цуурлан нэвтрүүлгийг одоо ингэж
бэлтгэж нийт монголчуудаа дэлхийд аяар орсон сууж байгаа монголчуудаа ингэж төгөөж байгаа нь бол их чухал ажил. Энэ ажилдаа улам их амжилт гарахыг хүсэн хэрэгё. За баярлалаа. Hey.